За сайн уу? Өнөөдөр Үгүй подкастынхаа 11 дахь дугаараараа би та бүгдийг чимгээтэй танилцуулах гэж байгаа. За чимгээ ямар онцлогтой вэ гэхээр Америкийн нэгдсэн улсын доктор Брэдли Нильсний биеийн код гэдэг ийм маш өргөн цааргаар хүмүүсийг ийм оншилж, эмчилдэг ийм аргыг эзэмшсэн хүн юм байна. За тэгэхээр биеийн код гэж Америк хүн гэхээр ямар арга юм болоо гэж та гайд байгаж байгаа. Тэгээ би ч гэсэн бас энийг чимгээгээс асуумаар байгаа. Миний ойлгосноор бол биен дээр энергийн мэдээллийг уншаад тэгээд тэрийг онцлогоо олгож гаргаж ирээд тэгээд тэндээсээ эмчилгээ явуулдаг ийм арга юм байна. За тэгэхээр одоо чимгээ маань яг энэ аргаа бид нарт товчхон танилцуулаад өгөөрөө тэгээд тэрний дараа бүгдээр дэлгэн рүү танилцуулгыг үзье. Надад ч гэсэн маш сонирхолтой байгаа. Тэгээд би өөрийнхөө одоо онцлуулсан туршлагаасаа та бүхэнтэйгээ бас дараа нь хуваалцсан. Тэгээд битээ ярилцлагаа төгсгөл та бүхэндээ гоё бэлэгтэй байгаа. За. Тэгэд подкаст маань лайваар явж байгаа учраас та хэд маань асуулт байх юм бол шууд комментээр бичээрэй. Тэгээд битээр явцын дунд хариулаад явна. За сайн уу чимгээ? Сайн уу. Сайхан орой минь хүргэе. За ингээд ерөөсөө амархан body code буюу монголоор биеийн код гэж байгаа. За тэгэхээр энэ арга маань яадаг вэ гэхээр мэдээж нөгөө доктор Нильсон маань Брэдли Нильсон маань маш олон жил хүнтэй нөгөө өвчтөе хүмүүстэй ажиллаад өөрөө эмч хүн. Тэгээ энэ аргаа маш ингээд гүнзгий судлаад эхэлсэн чинь хүний сэтгэл зүй буюу одоо тийм махан бие дээр өөрчлөлт гарахаас өмнө эхлээд хамгийн түрүүнд энергийн түвшинд эвдрэл буюу бие махбод дээр энергийн тэр одоо бөмбөлөг гэж яриад байдаг байхгүй. Тийм зүйлсүүд дандаа тохиолддог юм байна. Тэгээ энэ сөрөг мэдээллийн энергийн мэдээлэл маань өөрөө буцаад бие махбод дээр ирэхээр өвчин үүсгдэг юм байна гэдэг нотолцсон юм хүн байгаа. Тэгээд яг энэ энергийн мэдээллийг өөрчлөөд засаад юу гэдгийг те байх ёстой газар руу ингээ явуулсан тохиолдолд хүний өвчин тэр дороо алга болт юм байна. Байхгүй болт юм байна гэдэг маш олон хүмүүс дээр хийгээд явж байгаа хамгийн одоо сүүлийн үеийн энергийн эмчилгээний арга байна. Тий. Би бас энэ интернетээр судалж үзсэн л тий хоёлаа бас энэ тухай нэлээд өмнө ярьжсэн тий тэрнээс би судлаад үзсэн чинь энэ арга харин айгүй одоо шинэхэн аргын тоонд орох юм билээ. Одоо чинь доктор Жо Диспенза ч юм уу маш олон хүмүүс бол нэлээд хэдэн жил хэрэгжүүлээл маш олон хүмүүст ингээд тарцсан байдаг бол доктор Брэдли Нильсний энэ арга нэлээд шинэхэн арга доктор. Тэгээд энэ аргаар нэмжлүүлээд итгэсэн хүмүүсийн одоо санаас хэвтэлгүй бол интернет байдгийн байлээ. Тэгээд энэ доктор Нильсон маань өөрөө бүр ингээд лайв хийгээд тэргээ YouTube-ээр ч ярьдаг. Одоо тий сошиалаар өөрөө ярьдаг юм байлээ. Тэгээд тэр арга зааж өгдөг юм байл тий. Тэгээд чимгээ маань тэр хүнээс өөрөөсөө сурсан гэсэн үг шүү дээ тий. Тийм интернетээр сурсан. Тэгэхээр маш амархан ерөөсөө л тухайн хүнийг айгүй амархан байсан тий. Чамайг би ингээд зайнаас хүртэл оншилж байгаа байхгүй юу? Тухайн хүнийг хараад хэлбэл ингээ асуултууд асуудаг. Би өөрөө нөгөө сарнаагаас зөвшөөрөл аваад тухайн хүний мэдээллийг унших боломжтой байна уу гэж ингэж зайнаас асуухад хүртэл тухайн хүний мэдээллийг хэрвээ хүлээн зөвшөөрөх юм бол уншиж болно гэд. Тэгээ ингээд юу гэх хэлбэлцдэг хүн болгон хэлбэлцдэг. Яг тэгэхээр бид нар ч өөртөө бүгдээрээ ауратай буюу энерги бүрхүүлтэй. Тэгэхээр тэр мэдээлэлд маш ухаалаг нэгсэндээ бүх одоо бидний дата бааз байж идэг гэсэн үг. Тэгэхээр тэр дата баазаас мэдээлэл авахын тулд танаас асуулт асууна. Тэгэнгүүт та өөрөө хэлбэлцэж хариулдаг байна. Тийм үгүй боломжгүй гэдэг ч юм уу те. За ингээд тэгээд хэлбэлцээд исэн юм уу? Би ингээд зогссон чи ингээд ерөөсөө зогсохгүйсэн байхгүй. Ингээд хөдлөд исэн. За тэгвэл хоёлаа тэрийг жоохон байж байгаа дээрээ те. За шиг сони арга бас. За тэгвэл одоо хоёлаа слайдн дээр ярих. Тэг үү. За тэгэнгүүт ярих уу тий. Тэгээ. За. Дараагийн слайдыг гаргачихъя. За тэгэхээр би эхлээ өөрийгөө танилцуулаа явуулчих гэж бодож байна. Намайг доктор Чимгээ гэдэг. Бага насаа бол Булган аймгийн Булган сум гэж нэрлэдэг тий. Булган хотод бага насаа өнгөрүүлсэн. За ингээд сургуулаа төгсөөд хөдөө аж ахуйн их сургуулийг малын их эмчээр төгссөн. Яагаад тэгэхээр би өөрөө бас нөгөө хүний эмч болъё гэжсэн чинь их олон жил сурдаг гэл
ээж нөгөө зөвшөөрөөгүй гэдэг шиг юм тий. Тэгээд явсаар хагаад мал эмч болсон. Гэхдээ энэ эмч болсон маань өөрөө бас бүх зүйлийн маань суур байсан юм байна гэдгийг одоо маш тодорхой байгаа. За ингээд дараа нь болохоор би Архангай аймагт очиж нэг 2 жил ажилласан байдгийн багшаар тэгээд дараа нь Азийн их сургууль буюу Тайван улсад биотехнологийн 9 чиглэлээр хавдрын 9 чиглэлээр магистр хамгаалаад за ингээд ирээд юу гэдгийг те энэ чиглэлээр маш их судалгаанууд хийгээд сүүлийн үед бас нөгөө юу гэх нөгөө интернетээр хавдартай хүмүүст хоолтын зөвлөгөө өгдөг байсан. Тэг ингээ хоолтын зөвлөгөө өгөөд явцад өвчтөе хүмүүстэй ажиллахад маш нэг юм хүндрэл байгаад гэсэн байхгүй. Тэр нь юу байсан бэ гэхээр сэтгэл зүйн хувьд тэр хүмүүс ерөөсөө тэр хоолтыг дагахад бэлэн биш байгаад гэсэн. Ингээд нэгсэндээ би маш ахаад цаашаагаа судлаад лээсэн энэ хүмүүс юу гэх юм те ингээд хичнээн би туслалчмаар байсан ч гэсэн нэг л тийм нэг хаалттай биш байгааг надад айгүй их мэдрэгддэг байсан байхгүй. За ингээд судлаад ирсэн чинь юу вэ гэсэн чинь ерөөсөө л хүний сэтгэл зүй ихлэ хамгийн түрүүнд өвддөг. Тэгээ энэ сэтгэл зүйн өвчнөөс шалтгаалаад хүмүүс тэ нөгөө хавдар болд юм байна гэдэг маш олон тэ эрдэмтэд ингээд баталсан байгаа байхгүй. Тэгээд ингээд судлаа явсан чинь хамгийн амархан арга нь ерөөсөө энэ биеийн код буюу ямар сэтгэл зүйн аль шарах нь яг ямар өвчин үүсгэж байгаа гэдгийг маш тодорхой гаргаж өгдөг байхгүй. Тэгэхээр хавдар гэдэг чинь өөрөө өнгөрсөнд тэ тэр сэтгэл зүйн одоо юу гэдгийг бие махбодын хувьд авсан маш хүчтэй шарах нь ерөөсөө л ингээд дарагцаар хавдар гэдэг өвчин үүсгдэг юм байна гэдэг хүмүүстэй нотолцсон байгаа. Тэгээ хамгийн сүүлд яасан гэхээр одоо баг сарын өмнө байна уу те умаа үзүүний хорт хавдартай эмэгтэй одоо эмчилгээ аваад маш хурдан идэгцэн ийм гайхалтай түүх байна гэдэг ч юм уу те маш олон хүмүүс дээр ийм эерэг үр дүнгууд гарч байгаа. За ингээ яваад яасан бэ гэхээр шид төхөөр төрийн бас байгуулсан бахан одоо яг энэ чиглэлээр би Улаанбаатар төмөр замын ТИПО гэдэг одоо хамгийн одоо юу үйлчилгээ үзүүлдэг яг нөгөө тэ үйлчилгээнд гарахаас өмнө тэр багаан дотор юу байх ёстой вэ бүгдийг ингэж бэлдэж өгдөг хүмүүстэй нөгөө зөвлөгөөгөө өгж байгаа сургалтаа өгж байгаа. За тэгээ энерги сэтгэл зүй гайхамшигт итгэрэл гэдэг энэ групп дотроос гайхалтай анзаарлал нь хоёлаа сүлд нь ярина те. За ингээд биеийн код маань өөрөө хүний мэдрэмжийг илэрхийлж байгаа байна. Тэгэхээр ерөөсөө л хоёрхан төрлийн мэдрэмж байгаа. Нэг нь бол эерэг, нэг нь бол сөрөг. Тэр мэдрэмжүүд маань өөртөө буцаагаад даавартай холбоотой байдаг. За ингээд дараагийн слайдыг хүрчээ те. За дараагийнх нь дахиад. За энэ хичээлээр юу ярих вэ гэхээр ойлгомжтой. Хүний бие махбод чинь өөрөө ерөөсөө энерги юм байна. За энерги гэдэг маань өөрөө бид нар мэдж байгаа тий юм дээр ямар ч хичээл дээр үздэг штэ биолог болоод ангаахын чиглэлийн хүмүүс дээр ерөөсөө 9-с тогтдог юм байна. 9-ийг дахиад жижигсгээд харах юм бол электрон тий цөм электрон, нейтрон, протон гэдэг зүйлсүүдээ тогтдог юм байна. За тэгвэл тэр цөмийг бүрдүүлээд байгаа цөм чинь өөрөө юу вэ гэж судлаад үзсэн чинь ерөөсөө хамгийн сүүлд квантын физик буюу кварк гэдэг зүйл юм байна. Тэр кварк гэдэг чинь болохоор буддын шашин дээр аль хэдийн мэдсэн байгаа хумхын тоос юм байна. Тэгээ кваркийг одоо юу гэх юм монголоор маш хялбархан хэлийгвэл маш эрчимтэй эргэлдэж байгаа ерөөсөө л энерги. Тэгэхээр бид нар чинь 70 тэрбум 9-с тогтож байгаа. 9 болгоно нь өөрсдийн гэсэн кварк буюу ухамсар гэж үздэг байгаа. Тэгтэл энэ кварк буюу энэ ухамсар чинь өөрөө хамгийн гайхалтай нь та хаана анхаарлаа өгнө ажиглана тэр болгонд ингээ гарч ирдэг юм байна гэдгийг аль хэдийн баталсан байна шүү дээ. Ийм гайхалтай. Тэгэхээр бид нар одоо юу гэх юм ухамсарын төвшөнд нөгөө хаана бид нар анхаарлаа төвлөрүүлнэ тэнд бүх зүйл бий болдго юм байна гэдгийг баталсан байна. За дараагийнх нь слайдыг өгч өгнө. За энэ дээр болохоор 9-ийн бүтэц харагдаж байна тий. Дараагийнх нь өгөө явуулчихъя. За нөгөө кварк гэдэг бүтэц маань ерөөсөө энд харагдаж байна. За сарнаа энэ хараа уг нь дэлгэцэн дээр нэг дарах юм бол наа чинь хөрхнө хөдөлж байгаа. Тэгэхээр бидний нөгөө 9-ийн бүтэц маань өөрөө квантын физикийн хувьд харахад
ерөөсөө л ийм бүтцтэй байдаг юм байна гэдгийг харуулсан зураг байгаа. За дараагийнх нь хөдөлгөөнд харагдах нь өрхнө. Эсвэл энэ нөгөө юугаар болохоор онлайнаар болохоор хөдлөхгүй байгаа юм болов уу? За яг орчих. Тэгвэл хоёлаа дараагийнх нь слайдыг. За энэ дээр хүн болгоо мэдж байгаа физикийн хичээлийг хэрэг үзчихсэн бол Е тэнцүү МС квадрат гэдэг томьёог хүн болгоо үзсэн байдаг. Тэгээ энэ Е гэдэг маань өөрөө энерги тийм үү? Бид нар энерги за эндээс энергиэс хэдүүлээ матери гаргаад авчиж байгаа масс гэж байгаа тийм. Масс тэнцүү энергийг хуваах нь С квадрат буюу С квадрат ч өөрөө хурдтгал буюу 300 мянган км/с квадрат гэж байна. За ингээд энэ томьёоноос юуг ойлгох вэ гэхээр маш амархан. Бид нар матери буюу масс юм байна. Нөгөө талдаа яаж юм хэрэг энергийг хурдтгалын квадрат гэдэг маань маш удаашруулсан хэлбэр гэж харагдаж байгаа байхгүй. Дээр нь энерги байна. Хурдтгалд хуваахаар хурдтгал чинь өөрөө 300 мянган км/с бүр квадратаар тийм. Тэгэхээр нарны энерги чи өөрөө 1 гэж тоолоход 300 мянган км/с хурдтай. Дэлхий дээр ирдэг тийм хурдтай энерги байх нь шүү дээ тийм нарны энерги. Тэгэхээр бидний масс буюу матери чинь өөрөө энергийг хурдтгалын квадратаар хуваасантай тэнцүү хэмжээний. За тэгвэл ерөөсөө энерги гэдэг дээр нь хэдүүлээ анхаарлаа хандуулах юм бол бид нар хаана анхаарлаа хандуулна? Тэнд бүх зүйлс бий болж идэг гэдгийг энд харуулж байгаа. Тэгэхээр бид нар бол матери юм байна, масс юм байна тийм. За ерөөсөө ийм гайхалтай зүйлс байна. За дээр нь болохоор энд тэр баруун дэд болонд нь юг харуулж байгаа нөхөрөө нөгөө хий тэгээд шингэн хатуу гэдэг төлүүдийг харж байна. За одоо энэ дээр сүүлийн үед плазм гэж их ярьдаг болсон тийм. Плазм гэж ярьдаг бол за хэвээр манай эдинд ард хэвээр начигнуулж өгч байна. За ингээд яадаг вэ гэхээр хүн ерөөсөө эхлээд тэг плазм байдалтай байж байгаад эхийн биед ороод ирэхээр шингэн гараад ирэхээр тэг хатуу төлөвтэй болдгийм байна гэдэг энэ зурган дээр харуулж байгаа гэсэн үг байна тийм. За дараагийнх нь өргөнө. Энэ дээр юу харуулж байгаа вэ гэхээр тэгэхээр бид нар энерги юм байна. Одоо бид нар нөгөө нэг авраа үзүүлдэг хүмүүстээр очиод үзүүлдэг шүү дээ тий. Авраагаа үзүүлэхээр миний энерги нэг юм байсан, зарим тохиолдолд нь ийм эвдрэлт гарсан гэдэг ч юм уу тий. Тэгэхээр гараа алдлаад үзэхээр бид нар өөрөөсөө дэшээ тий өндөг шиг ийм авраа байж байгаа хань. Авраа гэдэг чинь өөрөө явж энерги юм байна. Тэгэхээр бид нар нэг ийм юм байдаг шүү дээ. Хүн хараад за энэ нэг иймэрхүү л хүн байна да. Эсвэл тиймэрхүү л хүн байна да гэдэг дүгнэлтийг хүнийг хараад шууд хийх чадвартай байдаг тийм. Тэгэхээр яг тэр дүгнэлт маань өөрөө үнэн байдаг. Яагаад тэгэхээр бид нар хамгийн эхлээд энерги мэдээллүүдийг хүмүүсээс авдаг байна. Ингээд ирэхээр энэ хүн эерэг байна уу, сөрөг байна уу, за эсвэл ууртай байна уу, аз жаргалтай байна уу гэдэг мэдээллүүд нь бүгдээр ингээд байж байгаа байна шүү. Тэгэхээр нөгөө хэрвээ хүнтэй сууя гэх юм бол удмын ингээд шинжээ гэл тэгдэг тийм. Тэгэхээр энэ бүх мэдээллүүдийг ерөөсөө бид нар мэдчихэдэг баг. Энэ дотроо мэдчихэдэг. Гэтэл юу гэдэг янз бүрийн ингээл ээж аав суулгахгүйгээд хахад суудсан гэл те хүмүүс аягүй ярьдаг штеп. Эндтэй нэг мэдхгүй л хөө байна. Эсвэл мэдхгүй л охин байна гэл энэ төр гэдэг. Гэтэл амьдралын явцад яг тэд нар маань яалчгүй амьдрал дээр асуудал тулгарсан байдаг те. За би багтаа харин яг тэгж боддог байхгүй. Одоо хүн ингээд хүний энергинд аягүй мэдрэг байдаг байхгүй. Тэгээд нөгөө нэг эхний 3 секундэд тэрийг амар хурдан мэдэрчдэг. Тэгээд тэрнээс цаашаа болоод тархины нөгөө анализ хийх юм. Хүн тарих өөрийгөө ондоо зүг рүү итгүүлээд хэлдэг юм ажилчдаг. Тэгэхээр эхний 3 секундэд ингээл нэг газар жишээ нь зөвхөн хүнийх ч биш газрын энергийг бас аягүй мэд. Газар гэдэг нь орон байрч хүний газар ч амар онцгүй ямар сонирн байруу гэж бодсон мөртлөө дараа нь за зүгээр л гэж тэгээд бодлоо өөрийгөө амар дараад шууд эхнийхээ бодлыг өгөөсгөө авчихдээ.
Тэгэхээр тэр эхний 3 секундэд бодож байгаа юм маань аюу үнэн байдаг гэж би хувьдаа сүүлийн үед яг бодоод байгаа. Тэгээ хүний энергинд бүр амар мэдрэг үйдэг. Бидийг бол бас яг тийж боддог болсон. Yes. Наа чи бүр яг тий. Тэгэхээр хүн те ингэдэг байхгүй юу? Яг тэр нөгөө энергийг бид нар ингээ өөрсдөндөө хадгалчлаа нэгсэндээ биднэрт энергийн ачаа тээш үүсчдэг байхгүй юу? Биднэрт харагдахгүйгээр. Тэнгүүд тэр энергийн ачаа тээш чинь өөрөө бидний ерөнхий байдлыг тодорхойлдог болчтой. Тэгэхээр хараад нэг хүмүүст ингээд нэг энэ нэг тийм хүн байна, ийм хүн байна гэдэг мэдрэмж бол хамгийн ихний мэдрэмж яг зөв байдаг. Тий. Одоо нэг тэгвэл төсөөлөд ирэхээр анх бид нар дэлхийд ирэхдээ ямар ч хачаагүй айгуугаа цэвэрхэн байж байгаа л тэгэл мэдээлэлүүд суух тусам сүултээ нөгөө энэ тэндээс энэ баахан цүг баахан үүргэвчтэй одоо тэгээд дээр нь баг толгой молгондоо тавиад сүлд нь баг ам амнасаа цуугаад баахан ачаа зурчдаг юм биш үү хашин шогийн кино шиг. Тэгээд тэр нь харагдахгүй л юм байна л да тий. Тийм. Энергийн тэр ачаа тийш чи харагдахгүй. Гэхдээ бид нар шууд мэдэрдэг байхгүй юу? Тэгээд тэр мэдрэмж ингээ орж ирж байгаа мэдрэмжүүд чинь яг үнэн байдаг. Гэхдээ бид нар тэрийг тоохгүйгээр юу гэдгийг одоо суучдаг гэдэг ч юм уу тийм юм байдаг. Ер нь бол тэгдэг. Тэгэхээр хамгийн анх орж ирж байгаа тэр мэдрэмжүүдийг бариад авчих юм бол бид нар хамгийн зөв зүйлийг хийх боломжтой байдаг байна. Тэгэхээр дандаа тэр мэдрэмжээсээ бид нар зүрдэг, тархиараа боддог логик. Яг чиний хэлдэг нь логик сэтгэлгээндээ баригдаад нэгсэндээ зөрөөд идэг. Ингээд ирэнгүүт хүмүүс маш их алдаа гаргаад идэг. Уг нь их сайхан юм бодоод хийх гэжсэн те. Гэтэл нөгөө мэдрэмжээ дагаагүйгээс бол дандаа логикоор ажиллаад алдаа гаргаад идэг л да. Тий. Тэгэхээр хамгийн анх харсан тэр мэдрэмж чинь өөрөө маш зөв байдаг шүү. Тий. За дараагийн слайдыг хоёлаа харъя. Дараагийнх дээр маш сонирхолтой зүйл байгаа. За над слайд чи хөрөх нэг гүөх хэвээр доо. За энэ слайд юуг илэрхийлж байгаа гэхээр PDF болохоор гүхгүй шүү. Видео слайд биш шүү дээ тий. Энэ нөгөө юу PDF болоогүй л юм даа уг нь шеэрлчгээр дийд юм болов. За яг. За тэгвэл энэ дээр ингээд тайлбарлачих. За одоо энэ дээдлийн ингээд шугамыг харахаар одоо хоёр шугам нь ойртонгууд ингээд тэр доотлын хамгийн 3 дахь шугамн дээр болохоор юу гэх давтамж нь багассан буурсан байгаа. Тэрийг анзаарч байна уу? Нэгсэндөө энэ юуг илэрхийлж байгаа гэхээр хоёр давтамж эзэлхэн байвал нэгсэндөө энэ өндрүүд нь өндөртөөгөө яг зэрэг энэ бол яг эсэргээрээ байгаа байхгүй юу? Яг эсэргээрээ байна. Тэгэнгүүт нэгсэндээ доор нь гарч байгаа давтамж нь буурсан буюу тэг болцсон байгааз хэрвээ хоёр давтамж хоёулаа адилхан өсөөд хоёулаа адилхан буурсан байх юм бол далайц нь ихсдэг. Бид нэр 10 жилийн томьёон дээр үзчихсэн тийм. Тэгэхээр энэ юуг илэрхийлж байгаа гэхээр бидний амьдрал дээр ч гэсэн яг тохиолддог зүйлийг илэрхийлж байгаа. Тэгэхээр нөгөө баян хүн чинь баян хүнтэйгээ суудаг. Дугуугаа олж найзалдаг. Дугуйгаа олж нөхөрлөдөг гэдэг чинь тийм. Тэгэхээр энэ ерөөсөө энерги хойл цаана явж идэг байхгүй. Тэгэхээр бид нар яг өөртөөгөө адилхан энергийн давтамжтай хүнийг олж найзалдаг. Яг өөрийн давтамжтай адилхан энергитэй хүнтэйгээ очиж нөхөрлөдөг, суудаг, гэрэлдэг нөгөө тийм. Тэгэхээр яаж юм гэхээр амьдралдаа юу гэдгийг чи өөрчлөлт хиймээрэл чи өөрийгөө л өөрчлөнө. Хин нэг нь чиний өмнөөс чамайг сайхан болгоод юу гэдгийг чамайг зовлонд оруулаад байгаа юм ерөөсөө биш. Тэгэхээр чи өөрөө ямар төвшөнд энергийн хэлбэлзэл гаргаж байна? Тэр хэлбэлзэл чинь чиний амьдралыг нэгсэндээ тодорхойлоод чамайг хинтээ уулзрах, юу хийхтэй амьдрал дээр ямар байх уу? Баян байх уу, ядуу байх уу, амжилттай байх уу, эсвэл юу гэдгийг зовлонтой байх уу, жаргалтай байх уу? Энэ бүхний чинь шийдэж өгдөг байхгүй. Тэгэхээр энэ би яг хаана байгаад байна? Би яг аль төвшөнд хэлбэлзээд байна гэдгээ мэдчих юм бол өөрчлөхөд маш амархан байдаг. Ерөөсөө л энэ сөрөг эрчим хүчний энергийг өөрөөсөө гаргаа явуулчих болно. Тэ? Яг тэгэхээр энерги чи өөрөө нэг хэлбэрээс нөгөө хэлбэрт шилждэг. Тэр нь хамгийн гайхалтай зүйл нь байхгүй. Тэгэхээр бид нар өөрсдөө уурын энергийн түвшинч гэдэг юм уу, зовлонгийн тэр эсвэл жаргалын тэр энергийн түвшнийг бид нар маш хурдтайгаар өндөр болгох боломжтой байдаг байхгүй.
Тэгэхээр энерги өөрөө нэг хэлбэрээс нөгөө хэлбэр шилждэг. Нөгөө хууль нь болохоор энерги хязгаарч устдаж үгүй болдоггүй. Гэхдээ устдаж үгүй болдоггүй бол бид нар юу гэнэ энэ биеийн хувьд яг биеэ тайлаад явлаа гэхэд сүнсний хувьд энерги нөгөө биднийг удирж байгаа зүйлийн хувьд бид нар мөнх байх юм шүү дээ. Устдаж үгүй болдгоо. Энэ ерөөсөл энергийн шилжилтийн л нэг хэлбэр байх юм шүү дээ, тий? Одоо наад нөгөө чи саялж дугуй болдог гэж яваагүй. Тэгээд нөгөө нэг яриад идэх штэ одоо дээр үеийн айхтар хүмүүс бол удмыг харж суу юм айлгүй хөтэй бид нар охиноос суулгахгүй ч гэх юм уу. Тийм хүм аюу хэрдэг. Тэгвэл одоо үед тэр чинь ингээ орчуулад нөгөө нэг ингэдэг штэ чи тойрон байгаа хүрээлийнхаа 5 хүний дунд чинь чи 5 архичны хажууд болж архич нь л болно 5 баян хүний хажууд болж 5 баян л болно гэдэг чинь яг цаад утгаараа энергитэй л холбоотой юм биш үү тий? Yes. Ерөөсөө yes. Хувь хүний хөгжил дээр ч тэгдэг штэ. Чи нөгөө хүрээлэлээ өөрчилж ээж өөр төвшөнд орж чи өөрөө өөрчлөгдөнө гэж тэгдэг тий. Тэгэхээр яалчгүй тийм яг зөв чи яг зөв ойлгосон тий. Тэр хүмүүсийн энерги одоо долгион дээр нь очиж тэднэртэй адилхан болно шүү дээ ядж л тийм тэгэхээр би одоо ингээл амар амжилттай мундаг хүн болын ямарваа нэгэн зорилго тавьсан байх юм яг тэр зорилгод хүрсэн хүмүүстэй очиж найзлах яриад байдаг шүү дээ. Тэр энэ чинь цаад утгаараа энерги юм биш үү? Тийм шүү дээ. Ерөөсөө дан энерги явж идэг. Лайк тасч байгаа хүмүүстээ баярлалаа. Та нь ерөөсөө дан энерги явж идэг. Тэгэхээр энэ хоёр энергийн хувьд юу гэдгийг нөгөө тэг болж байгаа илүү ойрхон байгаа зү. Тэгэхээр чи магадгүй төсөөлөх юм бол одоо эхний энерги нь бол баян, дараагийн энерги нь бол ядуу гэдэг ч юм уу тий. Тэгэхээр энэ хоёр энерги явж нөгөө салалт болно гэдэг ч юм амьдрал дээр тий. Ерөөсөө тэрийг харуулж байгаа гэсэн үг. За дараагийн слайдыг харъя. Учиртай юм уу чи? Тийм маш их учиртай. За тэгээ саяны яг тайлбарсныг харуулж байна тий. Хэрвээ хоёр энерги далайцын хувьд адилхан байх юм бол далайц нь бүр 2 дахин хүчтэй болж байгаа зү. Тэгэхээр одоо юу гэдгийг өнөөдрийн энэ хичээлийн хувьд сонсож байгаа юм хүмүүс ойлголт нь одоо юу гэдгийг маш ингээ хүчтэй далайцтай тий эрэг зүйлийн тухай ярьж байна гэсэн үг. За тэгэхээр хоёр энерги хэрвээ зүрэлдэх юм бол тэг болж байгаа зү. Нөгөө zero. Энэ бол дундаас нь юуч гарахгүй гэсэн үг. Энэ бол юу гэдгийг тий энергийн хувьд чи зохицохгүй байна гэсэн үг. Тэгээ яагаад юу гэдгийг амьдрал дээр янз бүрийн асуудал үүсээд байгаа юм гэхээр ерөөсөө л чи хамтрагчтайгаа хин нэгнтэйгээ тасан зохицохгүй байна л гэсэн үг байхгүй юу? Тэгвэл наад чи ингэдэж шүү дээ. Одоо гэр бүл дээр энэ айгүй харагддаг. Хоёр хүн нэгэн зорилгын төлөө ингээд яг нэгтчихээр айгүй хурдан зорилготой хүрдэг байхгүй. Нэг хүнээс хоёр хүн хамаагүй дээр идэг. Гэтэл энийг зүгээр томьёогоор харуулсан гэд хоёр адилхан зорилготой яг нэг долгион дээр явж байгаа хүмүүс болохоор амар далаац нь өндөр болоод нь штэ. Yes. Маш наач бүр яг л тийм юм ээ. Тэгсэн мөртлөө одоо айл гэрийн хоёр ихнэр нөхөр байлаа гэж бодоход за ажил дээр баг үйж болно тий. Компани дээр баг ажилтдаг хүмүүс үйж болно. Гэтэл нөгөө нэг би ийшээ хараад нөгөө өн түүшээ хараад ахаар хоёлаа ингээд нэг хүчин тарамдаад бүр юуд ч хүртгүү. Тэгээ нөгөө хэрүүл уруул болоод би энэ тэгээ тохирохгүй гэдэг асуудал дээр гэр бүлийн хувьд ажлын хувьд ингэж гардгийг чинь томьёогоор ингээ хөөрхөн харуулсан. Энергийн томьёогоор ингээ харуулад өгсөн байна манай чимгээр. Тийм штэ. Харин тийм ингээ сайхан харагдаж байна гэсэн. Тэгэхээр ерөөсөө хүн болгон тий одоо юу гэдгийг миний хувьд юу гэх юм одоо ингээд би ганцхан энэс өөр ахаад өөр ажлууд хийдэг. Тэнгүүд тэр ажлууд маш удаа сайхан явж байгаа байхгүй. Яг тэгэхээр бид нар юу гэдгийг бүх яг нэг зүйлийн төлөө байж чаддаг, баг болж чаддаг. Тэнгүүд юу гэдгийг тий надад ингээд хүмүүс санал болгоод ажил ороод тэнгүүд тэр болгон бүтээд идэг гэдэг ч юм уу тий. Тэд нар чинь ерөөсөө явж хамгийн тий фундамент суурийг харах хэрэгтэй. Энэ яг зорилго нь юу вэ? Зөв байна уу тий? Үнэхээр би энэ хүнтэй хамтарч хийвэл болохоор байна уу гэж энергийн тэр төвшингүүдийг мэдчих юм бол ажил дээр амжилт гаргахад маш амархан. Хэрвээ ажил чинь тэгээ сайн байх юм бол орлого чинь өсөх нь тодорхой гэдэг ч юм уу. Тэгээ миний амьдрал сайхан болох нь тодорхой. Би ад жаргалтай байх нь тодорхой. Тэ? Хэрвээ юу гэдгийг та өөрийгөө өөрчлөөл энэ бүхнийг ингээ ойлгох юм бол амьдрал дээр
миний одоо коучлж байгаа хүмүүсээс хэдэн зуун сая өөрийг хэдхэн сарын дотор дарж яах гэдэг ч юм уу маш олон үр дүнгууд байгаа хэрвээ ярих юм бол тий өвчин хүртэл ялгаагүй адилхан. Тэ тэднийг ойлгоод мэдээд тэг учир шалтгаан тэднийг олчих юм бол энийг ерөөсөө нүд ирэмхийн зураг ингээ өөрчилждөг байхгүй маш амархан. Маш сонирхолтой юм байна. За цаашаа. За. За дараагийн слайд. За энэ ерөөсөө маш гайхалтай энергийн том юм. Энерги. Хэрвээ энэ энергийг бид нар ойлгочих юм бол ерөөсөө л нөгөө юу гэдгийг удмын гинжин хэлхээ, удмын хараал гэдэг ч юм уу тий. Эднийг бүгдийг бид нар таслах боломжтой. Яг одоо таслах боломжтой. Маш амархан. За хамгийн ихнийх нь болохоор дээшээ спираль, дараагийнх нь болохоор доошоо спираль. Гэхдээ нэг юм анзаараарай. Дээшээ спираль нь ногоон өнгөтэйгээр төгсөж байгааз. Тэгэнгүүтлээ доошоо спираль нь бас ногоон өнгөөр эхэлж байгаа. За энэ юуг илэрхийлж байгаа вэ гэхээр энерги гэдэг чинь өөрөө ерөөсөө нэг шугам. Ойлгосон. Далд ухамсарын хувьд энерги гэдэг бол ерөөсөө ийм босоо ийм нэг шугам. Тэгэнгүүт бид нар одоо тэгдэг штэ. Хүсээд байгаа зүйл маань дандаа ингээд юу гэдгийг буруугаар эргээд байна. Эсвэл юу гэдгийг зарим хүмүүсийн бодсон юм маш хурдан биелээд байна гэж тэгдэг. Гэтэл далд ухамсарын төвшөнд эерэг сөрөг гэсэн ойлголт байдаггүй. Одоо ойлгосноо. Энергийн төвшөнд энэ чинь өөрөө нэг л ийм том юу гэдгийг ингэж харагдж байгаа спираль ах нь шүү дээ. Тэгэхээр энэ спираль чинь өөрөө аль ч төвшөнд байсан бүх мэдээллийг окей таны хэлснээр болог. Нөгөө нэг юу гэдэг эд шидийн нөгөө юу байдаг штэ. Би бабади бүү гэл тэнгууд окей би таны хүслийг биелүүлье гэл ингээд нөгөө үлгэр дээрч гардаг, кинон дээрч гардаг маш олон зүйл төр тий. Тэгэхээр хүн юу гэх энэ 3D ертөнцид хоёрхан нөгөө зүйлийн юм байдаг. Нэг нь болохоор хар цагаан, муу, сайн ингэж хуваагдаад байдаг. Гэтэл далд ухамсарын төвшөнд энэ энергийн мэдээлэл чинь ерөөсөө юм бүхэл байхгүй. Ганцхан бидний тархил хоёр болгож ойлгоод байгаа байхгүй. Сайн муу, сайхан муухай эсвэл юу гэдгийг те тим юм ингэж бодох юм бол энэ нь ингэн гэдэг чинь бид нар өөрсдөө тэгдэг. Харин далд ухамсарын төвшөнд буюу биднийг тэр 4D, 5D ертөнцид болохоор эн чинь ганцхан юм бүхэл энерги. Тэнгүүд маш сонирхолтой байгаа сте. Хэрвээ бид нар маш хурдтайгаар эерэг болж өөрчлөгдөх юм бол энэ бүхэн бас л ялгаагүй өөрчлөгдөнө. Тэгэхээр юм байдаг. Юу бодож гэн тэр нөгөө мэдээлэл чи өөрөө нөгөө 3 5 4D 5D ертөнцид таны хүслээр болог гэдэг зүйл чи юм гэдэг байхгүй. Тэгэхээр бидний энэ одоо мэдрэмжийг юу одоо юу гэдгийг те уурлаад байгаа энэ мэдрэмжийг бидний гормон ялгардаг. Таад мэдэн штэ. Бодол орж ирлээ, мэдрэмж орж ирдэг. Тэгэхээр мэдрэмжтэйгээ маш сайн ажил зурх хэрэгтэй. Би яагаад энд дуурлаад байгаа юм? Би яагаад энтэй юу гэдгийг ингээ харилцахаас дургуцаад байгаа юм? Эсвэл юу гэдгийг те хин нэг нь одоо юу гэх янз бүрийн юм хэлэхээр би яагаад эмзэглээд байгаа юм? Тэргээд гэдэг чинь ерөөсөө л танд байгаа тэр энергийн мэдээллүүдийг та өөрөө мэдрээд байгаа. За ингэнгүүт бие махбод дээр хими ургамлууд явж эхэлдэг. Ерөөсөө хоёрхан төрлийн ургамал явагдана. Нэг нь эерэг, нэг нь сөрөг. Тэгэхээр ойлгомжтой. Хэрвээ тэ сөрөг энергийн төвшөнд энэ мэдээллүүд чиний бие махбод дээр илрээд авах юм бол тэр мэдээллийг далд ухамсар таны хүслээр болгох гэж хүлээж байгаа. Мөн ялгаагүй. Эерэг төвшөнд гормонууд ялгарлаа. Гормон чинь өөрөө бид нарын нэгсэн далд ухамсарт ойлгуулж байгаа хэл нь багхгүй юу. Тэгэхээр хүмүүс тэрийг ерөөс ойлгохгүй байхгүй. Би одоо ингээл манифест хийж जैन. Эсвэл юу гэдгийг те ингээл өдөр алга ингээл сайхан юм ингээл ингэж гэсэн мэтлээ миний амьдрал өөрчлөгдөхгүй ингээл. Одоо юу гэдгийг одоо хамгийн сүүлийн жишээ гэх юм бол одоо нөгөө бөө хүмүүс гэдэг юм уу юу гэдгийг нөгөө ингээд удам данцыг хараалаа арилгуулах гэдэг ингээд маш олон хүмүүсээр явсан. Тэгээ ингээд арилгаж чадахгүй байна гэж тэгдэг байхгүй. Тэнгүүд тэр юутай холбоотой вэ гэхээр ерөөсөө тухайн одоо удмын мэдрэмж буюу өөрт нь суудсан ерөөсөө сөрөг энерги мэдээлэлтэй шууд холбоотой байдаг. Тэгэхээр энэ сөрөг энергийн мэдээллийг бид нар өөрчилж ижил нэгсэндээ дараагийн төвшөнд бид нар хүрэх боломжтой байдаг. Нөгөө гинжин хэлхээнүүдийг тасалдаг байна шүү дээ. Тэгэхээр
Одоо юу гэдгийг би одоо ууртай байлаа ингээд юу гэдгийг өнгөрсөнд байсан тэр мэдээллүүд ингээ хав дараал ингээл ах юм бол хавдар болчдөг юм тэгэл тэгээд байгаа шүү дээ. Ерөөсөл хав дарсан Хавдар гэж хав сөрөг дарсан юм л гэдэг. тийм шүү дээ. Яг нэг хав дарсан тэр сөрөг энерги мэдээлэл чинь өөрөө хавдар болчдөг байхгүй юу тий. Тэгэхээр бид нар юуг энэ яг юуг илэрхийлж байгаа вэ гэхээр энерги гэдэг чинь өөрөө ерөөсөл тэг ингээд босоо юм уу доошо чиглэлтэй хязгааргүй байдаг юм. Бид нар болохоор хувааж ойлгоод байгаа байхгүй үгүй. Гэтэл далд ухамсарын төвшөнд эерэг мэдээлэл чинь өөрөө яг адилхан сөрөгтэйгээ яг адилхан байдаг байхгүй. Тэгээ тэрийг яаж өөрчлөх юм гэхээр ганцхан бид нар мэдрэмжэн дээр ажиллах хэрэгтэй. Мэдрэмжээ өөрчилчих юм бол бидний гормоны төвшингүүд өөрчлөгддөг. Гормон өөрчлөгдөд ирэнгүүт далд ухамсарт өгж байгаа мэдээллүүд нэгсэндээ бид нэр кодтой байдаг. Компьютер шиг тийм. Тэр бидний даавраар нэгсэндээ хүний үнэр гэж ярьдаг шүү дээ. Тэр үнэрээр далд ухамсар мэдээлэл аваад таны хүслээр болог гэж амьдралыг нэгсэндээ бид нарт тийм ингэж өгдөг байна шүү. Тэгэхээр ерөөсөө сайн ч вэ, муу ч вэ, юу ч тохиолдсон байсан тэр таны өөрөө чинь хүсэж байгаа юм гэсэн үг. Тийм. Тий. Одоо наадах дээр чи ингэж ярьж чинь нөгөө энерги судалдаг хүмүүс чи ертөнцийн энергийн хууль гэдэг болохоор ертөнц бол үгүй гэдэг юм ерөөсөө мэдтгүү. Чиний бодолч юу вэ? Тэр чинь л биелүүлдэг. Яг. Тийм тэгэхээр одоо жишээ нь за энергийн тэр нэг гэдэг дээр би өөрийнхөө жоохон ойлгосноо тайлбарлая. Энергийн нэг гэдэг дээр чинь хамгийн сайхан энерги бол хайрын эсрэг айдсын энерги гэж хэлдэг тийм. Тэр хайрын энерги, айдсын энерги гэж хоёр тустай юм байдгүй. Зүгээр нэг энерги зүгээр хайр нь багасаад эхлэхээр айдсын түвшинд илүү орж идэг гэж би бол дотор ойлгодог. Гэтэ энийг би саяхан л одоо баг өнгөрсөн жил л ийм байна гэж ойлгосон. Хайрын эсрэг хүмүүс хайрын эсрэг үзэн ядалт гэж бодоод байдаг. Хайрын эсрэг айдас гэдэг. Тэгэхээр бид нар одоо ингээ хүүхдэд айлгаж тийм. Хүүхдэд багаас нэг айлгаад ахаар хүүхдийн тэр нөгөө анханаас эхэндээ уг цаадуулч 100% цэнэгтэй ирсэн гарууд тахгүй юу? Бид нар ч гэсэн хүүхэд байхдаа 100% хайрын цэнэгтэй ирсэн. Тэгвэл их айлгах тусам хажуу орчноосоо их хүнээс айх тусам тий тэр хайр нь ингээ буурсаар агаад хөшин болоод одоо ингээд хөшин хүмүүсийг харахад маш олон юмнаас айдаг тий тэр нь тэгчихвээ хүүхд минь ингэчихвээ тэр маань тэгчихвээ гэдэг ийм айдсууд аягүй ихтэй болцсон байдаг. Гэтэл 18 20 нас дөнгөж 10 идтэй хүүхдүүд хортой нөгөө галзуу барын амд гараа ихэж буцахгүй хойч болохгүй 20 нас энэ гэдэг дээр бол айдас аягүй бага байхгүй. Тэгэхээр бид нар яаж иж байгаа л хүүхдүүдэд маш болохоор ингээд айлгахгүйгээр өөр нөгөө нэг юм хайр гэдэг юмыг илүү өгвөл байх ёстой юм шиг байлээ. Одоо саяхан л ойлгож байна. Яг нууцгүй л хэд. Тэгээд тэр удмын мэдээлэл гэдэг дээр би удмын хараал гэхээсээ илүү нөгөө нэг удмын програм юу гэж юу вэ гэд нэг юм ярьсан да. Тэгвэл тэн дээр би энийг ингэж бодсон. Удмын програм гэхээр зүгээр л тэр хүмүүсийн сэтгэлгээний хэв чанар, сэтгэлгээний хэв маяг. Одоо иддэг хоолны хэв маяг, ярианы хэв маяг тий. Тэрийг л одоо айгүй юм сүрэг юм ярьдаг, сүрэг гэр бүл төсцөг бүх юм сүргээр хардаг хүн бол одоо нөгөө дандаа сүрэг бодол нь ихтэл. Тэгээ ээж аваас нөгөө багт нь өгсөн сүрэг мэдээллүүд ингээд ухамсаргүй байх үед нь авчиж суудсан. Тэгэл яг тэргээ өөрөө мэдхгүй ингээд үргэлжлүүлж яваад байгаа учраас тэр нь ингээд амьдрал нь ингээд яг тэр түвшинд байгаад идэг. Тэгээд тэр нь одоо би өөрөө бөө хүн биш учраас би бол тэрийг мэдэхгүй. Би тэгтээ ямарваа нэг юм логик одоо тий хариулт одоо шинжлэх ухааны үндсэлтэй судалгаа шинжилгээний үндсэлтэй хариулт байгаасаа гэж боддог. Мухар сүс гэхээс илүү. Тэр би ингээд зүгээр л бодоод тахаар надад тийм юм шиг санагддаг. Хараал мараал гэхээсээ илүү зүгээр л нэг тийм сүрэг мэдээлэлүүд одоо чиний яриад байгаа сүрэг мэдээлэлүүд очиж суудсан. Багаас нь суудсан. Тэгээ тэрийг хүн мэдэхгүй. Тэр яг тэр дундаа л амьдраад л байсныг л тэгээ тэр нь ингээ хэдэн үед дамжчихаараа л бүгдээрээ тийм болоод байгаа нь удмын тэр програм гэдэг юм байна гэж би ойлгоод идэг. Тэгээ нэг орс сэтгэл судлаач нар бас яг ингэж ярьдаг байхгүй. Удмын програм гэж байна. Удмын мөнгөний програм, сэтгэлгээний програм, өвчний програм энийг бүр ингээ салгаад ярьдаг. Зөв. Тийштэй. Ерөөсөө
За энэ Брэдли Нельсон эрдэмтэн болохоор юу гэж үздэг вэ гэхээр хүн төрөхдөө ээжийн гизэнд байхдаа тэр юу гэдгийг сайн болоод сөрөг тэр энерги мэдээлэл бүгдийг яг өөр дээр адилхан дуран дээр өөрч гардаг. Тэгэхээр тэг энэ Брэдли Нельсонгийн body code буюу биеийн кодын одоо юугаар эмчилгээний аргаар бол энд одоо ээжээс ааваас дамжиж ирсэн бүр 8 9 үедээ ингэ дамжиж ирсэн энэ мэдээллийг бид нэр өөрчлөх боломжтой. Тэрөөсөө л амархан чиглүү тийм тийш үү хэрвээ чи чамд нэг иймэрхүү соронзон байх юм бол энэ соронзоор ингээд өөрийгөө ингээд юу гэдгийг тэр мэдээллийг гаргаж ингээд гэхдээ хамгийн гол нь итгэх хэрэгтэй. Итгэл маш чухал. Тэ энэ яг үйлдэлтэй чи өөрөө чин сэтгэлээсээ итгээд зүгээр ингээд тэ соронзоор ингээд өөрийгөө илэхэд хүртэл энэ соронзон мэдээлэл чинь өөрөө бас энергитэй тий. Тэгэхээр энэ соронзон мэдээллээр бид нэр өөрсдийнхөө энергийг цэвэрлээд бүр эрүүл тэг сайхан болно шүү гэд хамгийн сайхнаар өөрийгөө өрөөгөө ингээ илчихэд бүх мэдээлэл чинь ерөөсөө арилчихна. Сөрөг мэдээлэлүүд байхгүй болчихно. Хамгийн гол юм нь юу вэ гэхээр ерөөсөө итгэл. Энэ үйлдэлийг одоо юу гэх юм Нельсон багш хэлж байгаа байхгүй. Хэрвээ юу гэх юм хоёр тал хоёлаа маш хүчтэй итгэлзэл дээр төвлөрөөд энэ үйлийг хийх юм бол бүр хүнд тэг хийж болохгүй зүйл гэж байхгүй. Та нар бүгдийг хийж чадна гэж байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр маш амархан ерөөсөө тэ юу гэдгийг хэрвээ янз бүрийн юм ингээд юу гэдгийг өөрчн эвгүй санагдаад ингэсэн байж магадгүй гэлдэх юм бол хаасайг бол сорон зүйдэг штэ. Соронзоор өөрийгөө ерөөсөө ингээд 3-аас 10 удаа тий. За болохгүй бол одоо 2 удаа 10 удаа ч байсан яах тий. За ингээд сайхан болчлоо гэл тий. Өөртөө хамаг гоё үгээ хэлээл өрөөхөд энэ бүх юм ерөөсөө биелэн болно. Тэгж үздэг штэ. Маш амархан. Яагаад тэгэхээр бид нар чинь өөрсдөө энергийн хувьд соронзон ингээд талбартай тэг бүх энэ сорон юун дээр хүртэл үздэг шүү дээ бид нар газар зүй дээр тэг энерги нөгөө дэлхийн гадуур ингээд соронзон орон байдаг гэл ингээд бүслүүрүүд ингээд уртраг өргөрөг гэл бид нар ч гэсэн ялгаагүй тий гадна талаараа ийм соронзон бүрхүүлтэй тэгвэл тэрийг бас соронзон тэм төхөөрөмжөөр бид нар гэртээ олддог соронзон зүйлээр ингээ өөрийгөө цэвэрлжиж болно энерги мэдээллийг өөрчилж болдог байх юм тий гол нь итгэл чухал. Одоо соронз хэрэг чи надад ярьжсэн шүү дээ. Одоо манайхан бүгдээ гэртээ тэр хөрөгчн дээр байгаа соронзоо аваарай. Тэгштэй зүгээр соронз гэхээр одоо нөгөө кредит карт. Банкны карт ч өөрөөс соронзон карт шүү дээ. Тэр бүх юм болохгүй бол сарнаа чи тийм картаар ч болдсон шүү дээ гэж намайг нэг хангалгаад байсан. Харин тийм картаар хүртэл болно. Тэг саяхан би нөгөө бас нэг хүнийг оншилчаад ирлээ. Тэгсэн чинь тэр хүн юу гэм нөгөө гадны бит суудсан нэгснэ сүнс гэж ярьдаг тий эсвэл одоо юу гэдгийг хар энерги ч гэдэг юм уу тий тийм зүйл суудсан байсан. Тэгээ тэрийг бид хоёроос гаргаа явуулж чадсан байна. Одоо тэгээд ямар өөрчлөлт гарч ийн гэхээр би энэ байнга өвддөг, толгой нь өвддөг, нүү ингээд дайвалцдаг байсан арилцсан гэл тий бас сайхан мэдээлэлүүд гарч ирж байна. Тэгээд удмаасаа тэр хүн одоо маш том бизнес хийх хөвгтөлтэй. Тэгээ одоо тэрийгээ хийх гээд явж гэн тий. Маш олон сайхан үр дүнгууд хурдан гардаг шүү. За манайхан хараа хоёулынгийнх нь лайв дээр комент биччихье. За дахиад хадгалагдах уу? Ямар гоё юм бэ? Дахин сонсомор байна. Юун гоё лайв руу ороод ирвэ. Өстө баярлалаа. Энэ хүний ярьж байгаа зүйлийн талаар илүү ихийг мэдмээр байна. Өстө ойлгомжтой байна гэдгийг чинь. Тэгэхээр бид хоёр хараа ярилцлагынхаа төгсгөл чимгээ маань гар хоос ирэг айгуугаа бэлгэвтэй байгаа. Тэгэхээр дуустал нь яриагаа сонсож байгаа. Тэгээд бэлгийг хоёлоо задлана тий. Тэгээ төвчөртэй агаараа илүү их юмыг сонсож болно. Дахиад сонсоорой. За тэгээд чимгээгийн ярианаас ингээд тэр л одоо яг юу гэсэн үг юм болоо гэд ойлгомжгүй юм байх юм бол та нар маань комментээр биччихээрэй. Би тэр аль болох чадах ядахаараа ингээд энгийн үгээр тайлбарлаад явж байгаа. Тэгэхээр судлаач хүний слайд бол ондоо байдаг юм байна. Томьёо мемьётой байдаг юм байна. За баярлалаа. За цаашаа явъя тий. Дараагийн слайд. Тэгээ дараагийн слайдыг явъя. За энэ дээр би юг харуулсан байна гэхээр бид нар чинь тэгвэл ийм ерөөсөө л энергийн төвшөнд хэлбэлцэл юм байна. Энэ хэлбэлцэл чинь өөрөө байнга давтагдчих юм байна гэдэг нь тодорхой байна юм тий. Тэгэхээр ерөөсөө юу гэдгийг дэлхийн хувьд бид нар Монголын хувьд тэ 4 улиралтай. За юу гэдгийг 4 улирал дандаа ээлжилдэг.
За юу гэх юм одоо харах юм бол те уналт байдгүй байдаг, босолт байдгүй байдаг. Цаг агарын хувьд гэх мэтлэн ингээд маш олон судалгаануудыг хийсэн байна л да. Би ихтэй энэ слайдн дээр оруулсангүй тэтэрхий олон юм унших гэдэг байгаа юм. За тэр юу вэ гэхээр ерөөсөө хүний те амьдрал өөрөө дан хэлбэлцэл дээр явдаг юм байна. Тэгэхээр энэ хэлбэлцлийг бид нар хүний жилийн хувьд хуваагаад үзэх юм бол хүний хэлбэлцэл дандаа 7 насаар явдаг гэсэн үг. 7 нас болгон дээр бидний хувьд амьдрал дээр шинжилэлүүд, өөрчлөлтүүд, өөр ойлголтууд орж ирж байгаа байна тий. За ингээд хүний амьдрал өөрөө 7 жилийн мөчлөгтэй байдаг байна. За ингээд дараагийн слайдыг авъя. За 7 нас хүртлээр хүн яадаг вэ гэхээр ээжтэйгээ маш хүчтэй холбоотой байдаг. Тэгэхээр ээж хүн гэдэг маань өөрөө хэвтэй тэнхлэг буюу хамгийн анхны хайрлагдах тэр мэдрэмжийг биднэрт суулгаж идэг байна. Тэгэхээр хүн 7 нас хүртлээр яг энэ мэдрэмжийг маш өндөр хүчтэйгээр ингэж хөгжүүлж чадах юм бол дараагийнхаа амьдралууд дээр бид нар юу гэдэг алдаа гарах нь одоо хин нэгнийг хайрлах нь амархан байдаг байна. Гэтэл 7 нас хүртлээр юу гэдэг одоо өнчин ч юм уу эсвэл өөр айлд өргөгдсөн гэх мэтлэн маш олон хүмүүс над дээр ирдэг л дээ. Тэгээд энэ хүмүүс яадаг вэ гэхээр яалчгүй амьдрал дээр асуудал тулгардаг. Яаж юм гэхээр тэр хүн ээжээсээ бүрэн хайр авч чадаагүй учраас нөхөртөөгөө яаж харилцаа мэддэггүй гэдэг ч юм. Эсвэл нөхөртөө мөртлөө яг нөхрөөсөө нөгөө ээжийн хайрыг хүсээд идэг. Гэтэл эрэгтэй хүнээс эзэж ээжийн хайр гардаггүй гэдэг ч юм уу тийм. Маш олон одоо юу гэдгийг сэтгэл зүйн юм травманууд асуудлууд гарч ирдэг. Тэгэхээр ерөөсөө 0-оос 7 нас гэдэг бол хүүхдийн хувьд маш чухал нас байдаг байна. Тэгэхээр энэ насыг ер нь ялангуяа нөгөө ээжтэй одоо юу гэдгийг эмэгтэй олон хүүхд ингээ гармаар байгаа. Ер нь ирээдүйд ээж болох одоо яг ээж байгаа энэ хүмүүст би яг одоо хэлмээр санагдаж байна. Яг тэгэхээр та энэ дэлхий дээр төрж байгаа бүх хүмүүсийг бид нар бүтээдэг. Эмэгтэй хүн бүтээдэг байхгүй. Тэгэхээр энэ маш чухал ойлголт. За энэтэй холбоотойгоор яаж юм гэхээр одоо юу гэдгийг нөгөө Монголын бид нар одоо энэ гарч байгаа улсын хурлын гишүүн удирдагч нарыг маш их муулдаг штеп. Гэтэл яг ясандаа бүтээсэн хүн бид нар өөрсдөө байхгүй. Ээжүүд байхгүй. Яагаад бид нар тийм юу гэдгийг өөрсдөө ганцхан өөрийгөө бодсон тийм ховдог гэдэг ч юм уу те шунхай байгаад байна гэхээр ерөөсөө эмэгтэй хүний дотор юу вэ? Тэр хажуудаах үр хөвгттэй хандаа хамгийн хүчтэй нөлөөлж идэг хүмүүс чинь бид нар байна тий. Тэгэхээр хэн нэгнийг хараад суухаа орно. Ээж нар хамгийн түрүүнд өөрчлөгдөх юм бол энэ хорвоо ертөнц байтугай тий бүр бид нар маш том өөрчлөлтийг хийх боломжтой байдаг байна тий. За ингээд 7-оос 14 наснд болохоор яадаг вэ гэхээр хүн аавтайгаа нэгт харилцаа холбоотой болдог. За ингээд ирэнгүүт энийг болохоор босоо танин мэдхүй буюу хувийн өөрийн гэсэн орон зайтай би гэж юм. Эсвэл одоо юу гэдгийг нөгөө аавын бид хүнтэй танилцах ахтны бид газар үзэх гэж яг хэлдэг байна шүү. Тэгэхээр 7-оос 14 наснд аавтайгаа хүн харилцснаар гадагшаа найз нөхөдтэйгээ яаж харилцах юм те би гэж хийн гэдэг баг зүйлсийг ингээд мэдэж эхэлж идэг байна. За ингээд 7-оос 14 наснд болохоор юу гэдгийг миний хувьд бол яг үүндээ нөгөө хойд автаа байсан. Нөгөө баг хахад аав өнгөрөөд тэгээд юу гэдгийг ээж өөр хүнтэй суугаад гэх мэтлэн тийм. Тэгэхээр яг нөгөө яалчгүй энэ чинь өөрөө бас сэтгэл зүйн хувьд травма болоод ороод ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэгээд ингээд амьдрал дээр харахад яаж юм хэрэг би бас урд нь юу гэдгийг эрэгтэй хүнтэй яаж харилцахаа мэддэггүй байсан. Яг үнийг хэлэхэд тэгээд сүүлийн үед юу гэдгийг яг энийг судлаад эхэлсэн чинь надад асуудал байгаа учраас нөхөр ийм ааш гаргаад идэв юм байна гэдэг ч юм уу тийм. Нөгөө эрэгтэй хүмүүсийг танаад мэдээд ингэж ойлгох нь маш амархан болоо явчихдаг байна. За ингээд 14-өөс 21 наснд болохоор нөгөө бидний шилжилтийн нас гэж хэлдэг тийм. Жинхэнэ нөгөө нийгмийн эсрэг бослого болж идэг байна тийм. Аав ээжийнхээ өмнөөс үгүй гэж хэлдэг тийм. Юу гэдгийг найзуудтайгаа гараа шоуддаг нэг өдрийг ингээд романтик байдаг юу гэдэг чинь тийм. Чанга хөгжим сонсдог монстог юу гэдгийг миний хувьд бол ингээд нөгөө рок сонсдог байлаа. Юу гэдгийг тийм. Тэгэл энэ үе чинь бас яаж юм хэрэг илүү нөгөө би гэж хийн гэл те. За тэгээ нөгөө дэлхийг өөрчлөе, байлдан дагуулъя одоо юу гэдгийг те. Гэх мэтлэн маш ингээд тусгаар тогтох хүсэлтэй байдаг байна. За яг энэ үеэсээ эхлэх хүмүүс те
зарим тэ амжилттай байх юм бол сургуулаа төгсдөг байх нь байна. Зарим нь гэр бүл зохиож эхэлдэг. Эсвэл юу гэдгийг те ингэж явсаар хагаад яг энэ наснаас эхлээд хүмүүс нөгөө гэр бүлийн тойргоосоо гарч эхэлдэг. Тэгсэндээ биеэ дааж амьдарч эхэлдэг байх нь. За ингээд 21-ээс 28 наснд болохоор илүү нийгэм рүү ордог. За ингээд нийгэм рүү ороод ирэх юм бол илүү хүн тогтворжиж эхэлдэг. Ажилтай болдог тий өөрийн гэсэн юмтай болъё. Би ерөөсө хүнтэй сууя гэдэг ч юм уу. Ингээд илүү дэлхийг нөгөө сүрүүлэх гэж байсан бол одоо бол харин жинхэнэ бүтлгүүтлийг даваад үтцсэн тий. Арай илүү төвшөнд гүнзгий ухаарсан. Би нэг гоё тэг гэр бүлийн голомтой үсгий, өөрийнхөө амьдралыг бий болгоё, амьдрах орчноо сайжруулъя гэдэг ч юм уу тий. Гэх мэтлэн арай нэг нөгөө суур төлөвшөж хэлдэг байна. За ингээд төлөвшөөд ирэнгүүт хамгийн түрүүнд би өөрийгөө хамгаалах зүйлсийг гүйцэтгэж эхэлдэг. Гэр бүлээ ч юм уу тий мөнгөтэй бай гэд. За ингээд нэгсэндээ эхний 4-7 жил буюу эхний 4 улирал дуусч байгаа хүний. Тийм ингээд нэгсэндээ 4 улирал дуустдаг байх нь тий. За ингээд 28-аас 35 нас гарч ирдэг байна. За 28-аас 35 наснд болохоор хүн гал голомтой бий болгодог тийм мэдээж нөгөө гэрэлсний дараа юм чи илүү мөнгөтэй болъё би илүү гоё орон сууцтай болъё эсвэл гоё машинтай болъё маш олон хүүхдүүдтэй болъё гэдэг ч юм тийм би яг ингээд маш олон 28-аас 35 наснда 4 хүүхэдтэй болсон байгаа. За ингээд эхний 4 жилийн мөчлөг хэрвээ энэ маш эзэгтэй нас байна. Хэрвээ эхний 4 жилийн мөчлөг те амжилттай дуусаагүй бол яг энэ хэсэг дээр хүмүүс юу тийм нурдаг салтууд орж ирдэг, араар тавилтууд орж ирдэг. Юу гэдэг ажлын хувьд маш тогтворгүй болдог гэдэг ч юм уу тийм. Ингээ 35 нас бол ерөөсөө боловсрч гүйцээгүй бүхний те дэлбэрдэг нас байна. Тэг яг энэ насан дээр хүмүүс одоо юу гэдэг Монголын нөгөө гэр бүл салтыг харах юм бол энэ 28-аас 35 насныхны үед маш өндөр салтууд байгаа. Энэ ерөөсөө юутай холбоотой юм гэхээр нөгөө эхний 4 жилд хангагдаагүй бидний хэрэгцээтэй шууд холбоотой байдаг байна. Ингээд ахаад нөгөө эхний те нөгөө улирал эхлэнгүүт сүүл дараагийн нөгөө 4-7 жилийн улирал эхлэнгүүт хүмүүс дэлбэрч эхэлдэг байна. Яг тэгэхээр энэ үед хүмүүс тэ өөрийгөө илүү ойлгоцсон би хэн бэ гэдгээ маш сайн мэддэг болсон байдаг байна. За ингээд нөгөө 35 наснд мэдээж би бас яг тэгсэн. Яасан гэсэн чинь гинт мэрэгчлээ өөрчилсөн. Гинт нөгөө юу гэдэг юу нөгөө малын эмч тийм биш байсан байна гэж одоо тэгээ илүү нөгөө сэтгэл зүй тал руугаа илүү хүний тэр далд хонсоор энерги тал руугаа өөрчлөгдөж эхэлсэн. Гэтэ яалчгүй миний үзчихсэн хичээлүүдийн суур маань өөрөө энэ яг энд рүү чиглүүлээл яваад исэн байлээ гэдгийг одоо харахад ингээд юу гэдгийг би малын эмч усандаа харамсахгүй байна гэдэг ч юм уу тийм баяртай байгаа. Яалчгүй шинжлэх ухааны маш сайн суурьуудыг энд надад тавьж өгсөн байдаг байгаа. За ингээд 35-аас 42 насн дээр болохоор ахаад хэрвээ юу гэдгийг те амжилттай байх юм бол энэ наснд мэдээж хүмүүс маш өндөр амжилтын ахилтуудыг гаргаж ирдэг те юу гэдгийг 35-аас 42 наснд хүмүүс хамгийн одоо дэлхийд алдартай уран бүтээлүүдэд гаргадаг, зураг зурдаг те гайхалтай нөгөө урлагийн бүтээлүүдэд гаргасан хүмүүс их хэмжлээ энэ наснд байдаг. Тэгэхээр ингээд 42 наснаас яах вэ гэхээр бүх зүйл ахаад тгээс эхэлдэг байна. 35-аас 42 наснд тийм хямралын дараах өмнөхтэй туршлага алдаануудаар баяжсан хүн тэгээ хоёр дахь амьдралыг ахаад сэргээн босгодог байна. Ээж, гэр бүл, аав, төлөвшөлт хандлага ахаад нэг харах шаардлагатай болдог. Илүү ухаачдаг гэсэн. Үгүй алдаа хийсэн хүн дараагийн түвшинд гарч ирэхдээ илүү ухаачж гарч ирдэг. Гэхдээ бас нэг юм байдаг. Хэрвээ 42 наснд юу гэдгийг 42 нас хүртлээр хүн энэ юу гэдгийг өөрчлөлт шинжилтийг маш хурдан хийхгүй бол 42 наснаас хойш нэгсэндээ хүн нөгөө харахны тойргоор амьдарч эхэлдэг. Амьдралыг өөрчлөхөд хэцүү болж эхэлдэг гэсэн үг байна тийм. Яагаад тэгэхээр энэ маань өөрөө нөгөө улирлын чанартай байдаг учраас бас эднэртэйгээ маш холбоотой байдаг байна. За энийг юу гэж хэлэх эхэлдэг вэ гэхээр саясандаа харахны тойрог дээр бид нэр гүйх гэж нэрлэдэг байна. За тэгэнгүүт яаж юм гэхээр ерөөсөө энэ 35-аас 42 наснаас эхлээд бидний бүх мөчлгүүд
ижил алдаануудыг давтагддаг байна юм. Би одоо ингэж яг бодоод исэн чинь 35 орчим насныхаа үед 35-аас жоохон өмнө бас яг юм энерги судалж эхэлсэн юм байна. Тэр үед би айгүй айдаг байсан. Хүн нам галзууг бодчих үү. Тэгээд би өөр галзуурч байгаа болов уу гэдэг бодлыг би бүр маш олон удаа бодож байсан. Яна ингээл галзуурчдаг юм болов гэж. Айгүй олон удаа тэгж бодож байсан. Яна гэж айгүй бодож байсан. Янз хүмүүсээр янз бүр хилүүлж бол үзчихсэн. Тэгээ хүмүүсээр янз бүр хилүүлж үзчихсэн болохоор тэрийг бүр дагсан. Хав дараал өөрөө өөртөө судлаа. Окей, ийм юм байна, тийм юм байна. Өөрийнхөө нэг гарч ирсэн сонин асуултуудад хариулт тайгаад явагддаг гэсэн. За тэгээд 42 наснаас хойш энэ нөгөө 35-аас 42 насны хооронд нөгөө хүмүүс сэтгэл зүгээр бол хүмүүсийн нөгөө юу эхэлдэг нас шүү дээ. Дунд насны хямрал эхэлдэг нас шүү дээ. Тэгэхээр зарим хүмүүсийн хямрал нь бараг мэдэгдэхгүй яваад заримных нь ёстой орвонгоор нэргүүлээ хайчдаг нь угаасаа тэр эхний циклээсээ болоод байгаа юм байна шүү дээ. Зарим хүмүүс ингээд шууд нөгөө гэр бүлээ цуцлуулаад болж исэн амьдралаа гинт болохгүй байна гээл эхнэр хүүхдээ хаяал нөхөр хүүхдээсээ салаад цоошин амьдрал энэ төр үүсгэж явчихдаг тийм юмнууд байдаг. Тэгээ би зүгээр дунд насны хямрал гэдгийг юмыг байдаг гэж мэдээд ойлгосныхаа дараа би ч өөрөө хямарсан гарахгүй ойлгосныхаа дараа ингээд хоёр дахь гэрлсэн хүмүүсийг хараад исэн чинь эрчүүд нууд насны хямрал дээрээ салгаад залуухаа авчихдаг юм байна шүү. Би тэгээ тэр хүмүүсийг энэ одоо хизээ хоёр дахь удаа гэрлсэн болгүй ингээ харсан чинь дунд насны хямрал дээрээ явцаа байгаа байхгүй. Тэгээ би дунд насны хямрал дээр энэ хямарчтай гар гэж бодоод тэг юмыг айгу ондоо өнцгөөс хардаг болсон гэх юм уу. Яг зөв тийм. Ер нь бол 35 нас гэдэг чинь бид нар ярьдаг штэ 33-ны мөчлөг гэж айгу ярьдаг те монголчууд санаж байна уу? Одоо ялангуяа эрэгтэй хүмүүс 33-ны мөчлөгийн засал мосол гэж хийгээд идэг те. Тэр чинь ерөөсөө аав ээжигээ баярлуулах хэрэгтэй гэдэг те. Тийм штэ. Ерөөсөө энэ нөгөө эхний хэдэн жилийн мөчлөг дуусаад дараагийн мөчлөг рүү орж ийн шүү гэдгийг илтгэж идэг байна шүү. Тэгэхээр бид нар ингээд түүхээ судлаад энэ юу гэдгийг янз бүрийн зүйлсийг судлаад үзэх юм бол бүгд яг энэ нөгөө тэг бидний энэ яг энэ шинжлэх ухааны зүйлтэй маш нарийн уялдаа холбоотой байдаг. Тэгэхээр энэ өөрөө ерөөсөө шинжлэх ухаанаар аль хэдийн нотолцсон, батлагдсан зүйлс байна шүү дээ, тийм байна. За ингээд 35-аас 42 нас буюу яг дунд насны хямрал дээр нэгсэндээ урдны тэр 4-7 жилийн квадрат бүтэн нөхөгдөөгүй бол хүн ахаад бүхнийг эхнээс эхэлдэг гэдэг чинь ерөөсөө юм тий. Тэгэхээр тэр юу гэдгийг салалт их байгаад байгаа энэ төр чинь өөрөө цаанаа дандаа учиртай. Яагаад тэгэхээр юу гэдгийг 37 оноос хойш бид нар чинь арай хийж нэг юм амьд үлдсэн хүмүүсийн үр сад шүү дээ тий. Тэгэхээр тэр яаж амьд үлдсэн бэ гэхээр хамгийн сайн нэгэн байсныг ч юм уу те өөрөө амьд үлдэхийн тулд хин нэгнийг өөрийнхөө өмнөөс өгөөл айгу хуваа ичиж үлдсэн хүмүүсийн үр сад байхгүй юу яг үннийг хэлэхэд муухагаар хэлэхэд те. Тэгтээ тэрийг бид нар өөрчилж болно. Юу гэдгийг те бид нар эмгтэй хүн болгон өөрчлөгдөөд бид ийм юм байна шүү. Яг ийм хүмүүсийн үр сад юм байна. Юу гэдгийг ганцхан амин хуваа хичээж ингэж амьдрах чинь буцаагаад биднийг асуудалд оруулаад идэх юм байна шүү гэдгийг ойлгох чинь бол бид нар нийтээрээс ирэхэд маш хялбархан болчихно. Тэгээ юу гэдгийг сүүлийн үед яалчгүй энэ нөгөө мэдрэмж, далд ухамсар, юу гэдгийг энерги, квант гэдэг зүйлсийн тухай яагаад хүмүүс их яриад байгаа гэхээр хүмүүст маш хурдан сэрх хэрэгтэй. Яагаад тэгэхээр одоо юу гэдгийг бид нөгөө шинжлэх ухааны хувьд маш том өөрчлөлт явж байгаа гэдгийг аль хэдийн баталчаад байгаа шүү дээ. Хар нөхрөө арч जैन те юу гэдгийг бид нэр амьд үлдэхэд хэцүү болж байна. Дэлхийн өөрөө 3D хэмжээсээс 5D хэмжээс рүү орж байна. Энд бид нар дасан зохицохын тулд бид нар өөрсдөө оюун ухааны хувьд энергийн төвшөнд нөгөө 5D хэмжээстэй очиж те нөгөө нийцж явах хэрэгтэй байхгүй. Хэрвээ тийхгүй бол юу гэдгийг бид нэр хаа нэгэн газар нөгөө энергийн төвшнөр хуваагдал гэдэг юм болох гэдэг шүү гэл. Маш олон хүмүүс ингэ хэлж байгаа ш. Тэгэхээр маш хурдан сэрх хэрэгтэй байна. Өөрсдийгөө нээх хэрэгтэй байна. Аль болохоор эерэг зүйл рүү тэмүүлдэг байх хэрэгтэй байна.
өөрчлөлтүүд дотроосоо явагдаж ирэх юм бол бид нөгөө давтамжаараа тий маш хурдтай далаацтайгаар хөдлөх боломжтой, өөрчлөгдөх боломжтой тий. За ингээд 42-оос 49 наснд юу болох вэ гэхээр за би нөгөө бага насны охинтой болохоор манай охин өстө энэ хаваар нэг байж ядчихна намайг. Уучлаарай тий. За ингээд 42-оос 49 наснд болохоор ахаад нийгмийн байлдан дагуулт хэрвээ эхний тий зүйлсүүд маш амжилттай байх юм бол 42-оос 49 наснд ахаад гайхалтай гэр бүл, ажил хөдөлмөр тий өөрийн хөгжлийн амьдралын бүрэн бүтэн байдлыг мэдэрдэг байх нь. Энэ ялалт нь хоёр төрлийн зан үйлийг бий болгодог. Нэг нь болохоор материалын сайн сайхан байдал, илүү мөнгө, илүү их тайтгарал, илүү олон юу гэдгийг те ингээд өөрийн гэсэн гайхалтай зүйлсүүдтэй болдог байна. Ингээд шинэ газар нутгийг за нөгөөх нь болохоор оюун санааны хувьд нэгсэндээ бүүн болох гайхалтай бүтээлүүдийг бас яг энэ насн дээр хүн бий болгодог байна тий. За ингээд нэгсэндээ хүн би яагаад энд байна? Яах гэж энэ хорвоо дэлхий дээр амьдарч байгаа юм тий? Материалын зүйлээс гадна дахиад юу гэдгийг бидний амьдралын утга учир хэн бэ гэх мэтлэн илүү бас дотоод руугаа хүмүүс хандаж эхэлдэг байна. За ингээд 49-оос 56 наснд болохоор оюун санааны хувьсгал хийдэг байна тий. За ингээд 49-оос 56 наснд болохоор оюун санааны хувьсгал хийн хэрвээ хүн амьдрах үүргээ бүрэн бүтнээр нь биелүүлж чадах юм бол ажил дээрээч тэр гэр бүл дээрээч тэр өөрийгөө ухамсарлаж чадсан нэгсэн мэрэгэн тий одоо юу гэдгийг үнэхээр мэрэгэн болдог байх нэгсэн бид нар хэлдэг шүү дээ энэ наснда гэгээрсэн хүн их сайхан юу гэдгийг тийм байдал руу нэгсэн сүнслэг байдлаар бид нар нэгсэн өөрийгөө бэлтжээдэг байна. За ингээд 4-7 жилийн 2 дахь квадрат нэгсэн төгсдөг байна. Энэ насн дээр ихэвчлэн хүмүүс тэтгэвртэй гардаг гэдэг ч юм уу тий. Юу гэдгийг тэтгэвртэй гарсан хүмүүс зарим нь бол хямарч яалч юу миний харснаар бол хямардаг хүмүүс байна. Эсвэл тэтгэвртэй гараад юу гэдгийг бас нөгөө салалтууд маш их болдог. Ялангуяа 49-оос 56 наснд юу гэдгийг албан ёсоор салаагүй ч гэсэн хүүхдүүдээсээ юу гэдгийг ингээд нэг нь охин дээр нэг нь одоо хүү дээрээ гэдэг ч юм уу. Тэгсэн мөртлөө өөртөө хамтраад амьдрах гэхээр амьдрах боломжгүй болцсон байдаг. Тийм тохиолдлууд маш их байдаг. Яг албан ёсоор биш ч гэсэн. Яагаад тэгэхээр 49-оос 56 наснд би хүнийхээ хувьд маш хүчтэй нэгсэндээ хэн бэ гэдгийг ойлгоцсон байдаг. Тэгэхээр тэр нөгөө урдны квадратуудын төгсгөлд юу гэдгийг дүүрээгүй байсан тэр зүйлсүүдийг бид нар энэ зүйл дээр бас төгсгөл болгодог. Хэрвээ 35-аас 42 насн дээр амьдралаа яг хүүхдүүдэд бодоод аваад үлдсэн хүмүүс ялчгүй 49-оос 56 насн дээр ахаад ялчгүй салдаг гэх мэтлэн тий ийм зүйлсүүд байдаг. Тий. За тийм байна да. Ийм гайхалтай нэгсэндээ хүний амьдрал спираль хэлбэрээр буюу нөгөө нэг давтамжийн энэ цикл чинь хүний амьдралын 4-7 жилийн ийм давтамжтайгаар 4 улираа солигдож амьдарч идэг байх юм тий. За ингээд ер нь хүн бол 7 жил тутамдаа өөрийнхөө ээжтэйгээ аавтайгаа тэг нийгэмтэй юу гэдгийг эсрэг хүүстэнтэйгээ харилцаа болгон дээрээ дүгнэлт хийж нэгсэндээ ухаарлуудыг бид нар авч идэг байх юм тий. За ингээд энэ төгсгөлүүдэд юу гэдгийг хүн хэрвээ шинээр эхлэхээс аргагүй болох юм бол маш хүчтэйгээр таад эхлэхээс битгий айгаарай гэж хэлмээр байна. Яг тэгэхээр мэдээж нөгөө шинжлэх ухааны хувьд дандаа өнгөрсөн лүүгээ харж өөрийгөө ойлгож толдох хэрэгтэй. Тэ толдож нэгсэндээ өөрийнхөө айдстайгаа нэгсэндээ нүүр тулах хэрэгтэй. Яг би юуг дутуу хийчихв. Хинээс юу гэдгийг ямар мэдээллийг би ойлгоогүй өнгөрчихв гэх мэтлэн маш олон зүйлүүдийг өөртөөсөө хайх хэрэгтэй. Тэгээ бусдыг буруутгахаас илүү өөрийнхөө дотор руу өнгөрөх юм бол бид нар тэндээс маш их зүйлийг олж авдаг шүү л гэж хэлмээр байна да. За хоёуланд нь түрүүний ярьсан юмнаас асуулт ирсэн байна. За ингэсэн байна. Манай дуя хоёул ингэж ирсэн штэ. Хүн ямар нэгэн газар ороход хүнтэй харихад эхний 3 секундын мэдрэмж үнэн байдаг.
Тэгээд тэрнээс хойш тархины нөгөө өөрөө ятгах функц ажиллаад эхэлдэг гэж ирсэн шүү дээ. Тэр мэдрэмжийг одоо өөрчлөхгүйгээр яаж авч үлдэх вэ гэдэг нэг асуулт байна. Хоёр дахь манад долгороос ирсэн. Мэдрэмж өөрчлөхгүй ингэ шизэж байхгүй. Яа тэгэхээр тэр чинь тийм шүү дээ тий. Нөгөө хүн чинь юу гэдэг нь бодол, мэдрэмж, ахаад юу гэдэг нь бодол, мэдрэмж гэсэн ерөөсөө энэ циклийг өөрөө хэрвээ ажиглаж чадах юм бол тэр мэдрэмжийг тогтоон барих боломжтой. Гэхдээ тэрийг юу гэх юм бид нар мэдхгүй одоо бидний хувьд мэдхгүй хүмүүс зөндөө байгаа. Тэр бодол мэдрэмжийн цикл нэгсэндээ бид нар байнгын эргэлддэг гэдгээ анзаарчих юм бол тэр мэдрэмжийг бариад аваад үлдэх боломжтой. Яагаад вэ гэхээр юу гэдэг одоо нөгөө бид нар чинь савтай зүйлэх юм бол би нэг юу ярих туртай буддын шашин нөгөө буддын нөгөө будда шав нэг гомддог шав байдаг. Тэгээ гомддог шавны багшаасаа асуудаг. Багшаа би ингээ хүн болгонд гомдодох юм ба яах вэ гэхээр чи гомцсон хүн болгоныхаа тоогоор төмс үүрээдээ. Шуудаан тэгээд төмс ингээ үүрээ яваад те. Тэгээд тэр төмстэйгээ ингээд юу ч хийсэн хамт байна гэл. Тэгэл нөгөө төмс нь ойлгомжтой шүү дээ. Маш их болоод өөрт нь ачаа тийш болоод те ялцраал нөгөө өмхлийн өндөр нь гараал ирэнгүүт аргаа бараа багш тэр утас. За ер нь багш минь би ойлгочлаа. Гомдол гэдэг чинь ерөөсөө тэр хүнээс биш надаас шалтгаалаад байгаа юм байна. Тэгэхээр би энэ одоо гомдол гэдэг мухай зүйлийг ингээ өөртөө үүрээд яваад хар хүмүүс надаас цугтаагаад идэх юм байна. Тэгээ энэ цугтааж байгаа үдлээс нь болоо би ингээ гомдоод идэх юм байна гэд нэгсэндээ хүнд гомдохоо болоодсэн чи тэр хүн маш хурдан гэгэрсэн гэдэг. Тэгэхээр тэр нэгсэндээ байнгын орж ирж байгаа мэдрэмжүүд чинь нэгсэндээ бидний сав болоод байгаа. Тэгэхээр энэ сав дүүрэх тусмаа бид нар тэр мэдрэмжин дээр байгаа л юм гэсэн үг. Тэ анхны одоо юу гэдгийг сайхан сэтгэл төрсөн тэр мэдрэмжийг авч үлдээ гэвэл чи өөрөө сайхан сэтгэлтэй юу гэдгийг ад жаргалтай хүн байх хэрэгтэй. Тэгжээж тэр мэдрэмжийг удаан барьж авах гэсэн үг. Хэрвээ энэ сав чинь өөрөө юу гэдгийг те гомдол юу гэдгийг уур бухимдал гихмичлэн зүйлсээр дүүрээдээвэл тэрийг чи хаанаас ч харсан яг тэр мэдрэмжийг л авдаг гэсэн үг юм те. Тэгэхээр мэдрэмжийг бид нар байнгын тогтоон барих боломжгүй. Гэхдээ өөрийнхөө тэг ямар мэдрэмжэн дээр яагаад байна гэдгээ ойлгочих юм бол тэрийг тэг нөгөө сөрөг мэдрэмжүүдийг явуулсны дараа эрэг мэдрэмжийг оруулж ирэхэд маш амархан болчихдог. Энэ дээр миний өөртөө нэг ашигладаг арга юу вэ гэхээр хүн нөгөө өөрийгөө айгүй ажиглах хэрэгтэй шүү дээ. Тэ манай дууяа маш ажигладаг байх гэж бодож байна. Хараал ингэж байгаа юм байна гэж зүгээр ажиглаад авчих. Энийг харахад надад ийм байгаа юм байна гэл болоо. Тэгэнгүүт угаасаа дараагийн 3 секунд тархины бодол ороод ирнэ шүү дээ. Тэрнээс өмнө энэ нэг тийм байр юм байна да гэл ажиглалаа өөртөө хэллээ. Энийг хараад надад тийм сэтгэл төрж байгаа юм байна да өөртөө хэллээ ажиглалаа тэгэл болоо. Тэгээд мэдрэмж гэдэг дээр хэлэхээр нөгөө нэг бодол бол угаасаа амар худалчтай. Бодол бол худлаа байдаг маш хурдан өөрчлөгдөв. Секундын зайтай өөрчлөгдөв явчихдаг. Бодлыг бол тогтооно гэдэг маань бас ажиглах арга дээр явдаг. Мэдрэмжийг бол би мартдаггүй байхгүй. Хүний бие ч айгүй ухаантай. Мэдрэмжийг бол хийж мартдаггүй. Тэгэхээр би өөртөө юу гэж одоо аргагүй байдаг хэл энэ нэмийг хийхээр ийм мэдрэмж төрдөг юм байна гэж өөртөө одоо тэмдэглэж авдаг гэх юм уу та тий. Тэгээд тэндээсээ нөгөө би ингээ байнга мэдрэмээр байгаа мэдрэмжүүдээ өөртөө дараа мэдрэн шүү. Үгүй энийг ингэх юм байна гэдэг. Тэгээд тэр юмар дараа дахиж хийгээд тэрийгэ мэдрэх одоо аз жаргалтай байгаа мэдрэмжүүдийг тэгэж өсгөх арга ашиглаад байгаа л да. За тэгээд долгор маань болохоор ингэсэн байна. Тэгвэл өөртөө одоо тэр энерги тохирсон багаа тэгвэл яаж болох вэ гэсэн. Яасан гинэ? Өөртөө тохирсон багаа яаж олох вэ? Баг гэдэг нь бодвол ажлын баг хамтуулаа. Одоо нөгөө нэг адилхан энерги хүмүүстэй ингэж байх юм бол ингэж юм чи 2 дахин өсөх гээд байгаа шүү дээ. Тэгээд таарамжгүй хүмүүстэй бол 0 руу явчихнаа гэсэн. Тийм. Гэхдээ тэр чинь амархан шүү дээ. Чи туршил үзэх хэрэгтэй. Юу гэдэг яг одоо юу гэдэг хэрвээ ороод ирэл тэг яг харж агаад юу гээ өөрөө яг ямар төвшин дээр байгаад байна.
ямрыг хүсэж байгаа ингээд нэгсэн өөрөө өөртөө л ажиллана шүү дээ. Тэ юу гэдэг заавал ийм тим гэсэн байхгүй. Тэгэхээр хийж үзье гэж байгаа бүх юмаа хийж үзэх хэрэгтэй. Яг тэгэхээр нөгөө амьдрал гэдэг чинь өөрөө тий амьд байгаад дурлах гэсэн утгатай үг шүү дээ. Тэгэхээр бид нар бүх зүйлдээ дурлаж хийх хэрэгтэй. Нэгсэндээ юу гэдэг хин тэр ажлыг баг хамт олныг олмоор байвал чи туршаад үз. Үнэхээр чи тэрэнд ороод тий дурлаж чадчихвэл дурлан гэдэг чинь өөрөө эхлээд ажиглана. За тэрийг сонирхон тий. Үнэхээр сонирхлоо чинь татж байгаа юм бол чи хийгээд үз. Хийгээд үзвэл үнэхээр дурмаар байх юм бол тэр чиний ажил мөн, тэр чиний баг мөн гэсэн үг байна тий. Тэгэхээр бид нар хийж үзээгүй, туршиж үзээгүй, дотор нь орж мэдрэмжийг аваагүй бол энэ надад таарах тохирох уу гэдгийг мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр миний хувьд юу гэхээр сүүлийн хэдэн жил юу гэдэг маш олон юм хийж үзсэн. Тэгэл нөгөө болоод ахиалтнаас нь эхлээл болоод ингээд ахаар нөгөө бусад хүмүүсийн хувьд бол айгу яг яг галзуурсан юм шиг гэдэг ярьжсэн тий. Яалчгүй нэг галзуурсан юм шиг л санагдсан ба. Гэтэ миний хувьд л юу гэх юм өөрийгөө олох үнэхээр гайхалтай туршилгууд байсан. Тэгэхээр энэ туршилгыг тий өөрөө өөртөө зөвшөөр. Чамаас өөр хинч чамааг өөр чинь тэгж ойлгож хүлээн зөвшөөрөхгүй шүү дээ. Тэгэхээр хүн өөрийгөө ойлгоод тий энэ зөв юм байна, тэр нь буруу юм байна гэж мэдэрснийхаа дараа мэдрэмж маш чухал. Мэдэрснийхаа дараа л гэдэг ухаарлууд орж ирдэг байхгүй. Тэгэхээр юу гэдэг хайрлаж дурдлаагүй гэж тэрнтэй суунч гэж юу ахав те гэдэг ч юм уу те. Тэд нар чи ерөөсөө л холбоотой. Чи яалчгүй алдаа хийжээж надад юу гэдгийг тохирохгүй юм байна гэдгийг ойлгодог ч юм уу те. Энд чинь өөрөө угаасаа л амьдралын хууль тий. Тэгэхээр хийгээд үз. Зоригтой бай. Хийсэн ч гэсэн дараа нь өөрөө хариуцлага хүлээж чадчихвэл яага болохгүй гэж тий. Тийм үстэй. Тийм байна да хонгор минь тий. Зэ. Анхны мэдрэмж авд үзгээд байна уу? Сайн. Тэгээ анхны мэдрэмж дандаа сайн сайхнаар авч бай гэдэг нүг. Сайн сайхнаар авч бай гэсэн үг биш ээ. Зүгээр анх юу мэдэрч чинь нэг энэ юмыг хийхэд ч юм уу энэ газар ороход энэ хүнтэй байхад ч гэдэг юм уу тий. Энийг надад ямар байна гэдэг өөр анзаараад байгаа гэсэн үг байхгүй юу. Тэгээд тэр нь жоохон сөрөгдүү чам таалагдахгүй байх юм бол одоо нөгөө энерги төлгөө нь таарахгүй байгаа мэн гэж боддог ч юм уу тий. Тиймэрхүү байгаад болно. Ингээд яг ингэж хараад хүнд нэг юм сэтгэл төрдөг шүү дээ. Ямар гой газар вэ? Энэ ямар гой хүн бэ ч гэдэг юм уу? Ингээд нэг юм таатай сэтгэл, таатай мэдрэмж төрж явах юм бол тэргээ зүгээр тэр ихтэй 3 секундэд бариад аваал гэдэг. Тэгэх юм бол ерөнхийдөө ойлгочих гээд энэ мэдчих гээд энэ. За тэгээ сөрөг юм багсхийг гэх юм бол эерэг мэдрэмжүүдэд цуглуулад сайн тогтоож аваад тэр эерэг мэдрэмж төрүүлээд байгаа юм баймаа давтаж хийгээд тэрийг зуршил болгочих гэж хэлээд байна. Тэгээ миний л хэрэгжүүлж байгаа арга л та. Энийг хийхэд би амар гоё юм биш. Тэгээ бид нар ч нөгөө өөрөө юунд дуртай гэд өөрийгөө ойлгохоо байтал андаа олцсон хүмүүс байгаа байхгүй юу? Тэнгууд чинь би юунд дуртай вэ гэхээр бодож байгаа за тэр нь дуртай байна гэл. Одоо өөрийнхөө дуртай хийдэг юмыг нэмэхийн тулд одоо ингээд би цай хийгээд ууж штэ тий. Цай гэл уугаад. Амар тасарсан амттай би ингээл амар гоё өөс тасарсан цай баймаа гэл бодхоогч нэг мэдрэмж төрнүүд надаа миний биед толгойн дох бодлоос ондоо тэгэнгүүт би яа энэ амар гоё цай дахиж уунаа. Нөгөө мэдрэмж авахын тулд нөгөөдөө дахиж уух байхгүй. Тэгээд ингээд дахиж цай уух болгоно нөгөө мэдрэмж аваад нөгөө чи автомат болж эхэлнэ шүү дээ. Тэгвэл миний биед байгаа өөдрөг гоё мэдрэмжүүд одоо нөгөө гоё гормонууд нь илүү ялгарч эхлээд миний энерги түвшинл өөрчлөгдөх юм байл гэж би ойлголоо. Би бол яга тал хүртэл нь хийгээл явж исэн юм бэ. Тий. Ер нь аль зөв. Тэгээд нөгөө бид нар ингэдэг штэ. Нөгөө манифест хийх ингээл өөртөө хамгийн сайхан үгийг хэлэх гэх юмшлэн тий. За сүүлийн үед юу ажиглагдж байгаа гэхээр нөгөө би маш олон хүмүүстэй ажиллаж байгаа л да. Тэгээд бидний үед чинь аав ээж болохоор дандаа бид нарыг ингэж болохгүй, тэгж болохгүй, ингэх юм бол тэгэн шүү гэж дандаа нөгөө айцаар удирддаг. Тэгэнгүүт бидний дотор юу суудсан байдаг вэ гэхээр дандаа өөрсдийгөө сөрөг үгээр цэнэгэлсэн, сөрөг үгээр кодлцсон байна гэдгийг маш их гарч ирдэг. За одоо жишээ хамгийн ойрхны жишээ санаж байгаа гэх юм бол долгиноор гэдэг үг тийм.
нэг эмэгтэйтэй ажиллаж байсан. Тэгсэн чинь тэр хүн дээр чи бол долгоноор гэдэг үг ингээд бүр амар гүнзгий суудсан. Тэгээд тэр үгийг хэлэхэд ингээд тэр хүний шилэн үзэн татаж ингэж баг ингээд унж байгаа байхгүй юу. Тэгэхээр тийм болтлоо тэр үгэнд эмзэглэлсэн тийм одоо юу гэдгийг кодууд нэгснээ чинь биеийн код буюу сэтгэл зүйн хувьд маш хүчтэй нэг шархууд байгаа байхгүй юу. За нэг хүн дээр юу гэдгийг малчин болгоно гэдэг ч юм уу тий. Хэмжлэх сонь үгнүүд гарч ирдэг байхгүй. Тэгэхээр энэ хилээд байгаа энэ яг үгнүүд чинь өөрөө маш хүчтэйгээр сөрөг сэтгэл хөдлөлийн нөгөө мэдрэмжийн гармоныг бидний нөгөө тархинд мемори болоор хадгалсан байдаг. Тэгэхээр энэ үйл явц чинь өөрөө бидний нөгөө нейропептид буюу уургуудтай уургийн зохицуулгууд цаана явж идэг. Энэ уургийн зохицуулгууд бидний мемори дотор ингээд суудсан байж идэг. Бүр ингэ байж идэг гэсэн үг юм. Тэгэхээр тэр мэдээлэлтэй төстэй мэдээлэлүүд орж ирлээ. Нөгөө бэлэн байгаа уургууд маш хурдтайгаар ажиллаад гармоныг ялгаруулдаг байх юм шүү дээ. Ингээд гармон нөгөө булчирхаануудаас ялгарлаа. Булчирхаатай ойрхон байгаа эрхтнүүд дээр хамгийн түрүүнд өвчлөл үүсдэг гэдэг ч юм уу тий. Бид нар чи ерөөсөө бидний бие махбод дотор химийн зохицуулах нь аль хэдийн хадгалагдаад уургийн төвшөнд ингээ байж идэг гэсэн үг байна шүү. Тэгэхээр тэрэндээ ижил төстэй мэдээлэлүүд орж ирлээ, маш хурдан хэрэгжлээ, татаж унлаа гэдэг ч юм уу тий. Толгой өвдлөө гэдэг ч юм уу. Ингэдэг байна. Одоо тэр долгонуур гэдэг өндөр жишээ авах. Долгонуур гэж хэлэнгүүт тэр хүний шууд стрессийн түвшин өндөрсөөл, стрессийн түвшин өндөрсөг нэг кортизол чи ялгараад хамаг тусаар бүгээл улам стресс түлээлээдэг юм байна л да тий. Одоо хар үгээр л ярих юм бол тэгээ бид нар чи угаасаа гормоныхоо боол юм билээ штэ хөрхий. Нөгөө гормонууд нь дээш доошоо олцохоор тэгэл сэтгэл санаач яста ингээл савчаал сэтгэл санаа тааг болоод нүлээ гормоны яг ялч боол юм билээ бидний бие. Тийм штэ. Тэр гормонуудын тий яг үнэ ялгаруулж байгаа тэр нейропептид одоо бид нар чи ингээд мэдрэлийн ингээд судал явж байгаа штэ тий. Тархинасаа ингээд нугас руугаа ингээд дамжаад. Тэгэхээр энэ нейропептид гэдэг чи өөрөө яг нөгөө 300,000 км/секундын хурдтайгаар мэдээлэл ингэж дамжуулж идэг байна шүү дээ. Ерөөсөө тэр үгийг хэллээ энэ доктор маш хурдтай тийм. Ерөөсөө тэгэхээр чинь бид нар яг энэ юу гэм ерөөсөө нэг гэж тоолох төдийд л бид нар гормон айлтын ялгаруулсан энийг ууралж идэг ч юм эсвэл сайхан баясаал байж идэг ч юм уу тийм. Эсвэл зүрхэн дээсдэг ч юм уу. Ерөөсөө л тэгэхээр бодол мэдрэмжийн яг энэ нарийнхан маш хурдтай явж байгаа энэ цикл утсыг л бид нар бариад авчих хэрэгтэй. Анзаарчих хэрэгтэй. Нөгөө ажиглаад тэ өөрийгөө ингээд ирэх юм бол ааха миний нөгөө юу гэдгийг болохгүй байгаа юм чи яг энд яваад байна гэдэг ч юм уу тий. Ааха одоо юу гэдгийг миний уур яг инхээр болд юм байна гэл. Тэрийг анзаараад ирчих юм бол мэдрэмжээ өөрчлөхөд маш амархан болчтой. Тэгэхээр нэгсэндээ би тэр хүний тархинд үүссэн байгаа нейропептид буюу мэдрэмжийн уургийн тэр бүтцийг өөрчилж нэгсэндээ меморитэй ажилдаг байна шүү дээ. Ингээд ирэнгүүт тэр уургийн бүтэц өөрчлөгдөд нэгсэндээ химийн ялгаруулж байгаа бодисууд нь өөрчлөгддөг байна. Тэгэхээр эн чинь өөрөө хүний тархинд суудсан меморитой маш хүчтэй холбоотой. Ой санамж гэсэн үг тийм. Ой санамжтай маш хүчтэй холбоотой байдаг байна. Тийм учраас 0-оос 7 нас, 7-оос 14 нас гэх мэтлэн энэ наснууд дээр авсан траума чинь өөрөө маш хүчтэй бидний нөгөө дараагийн амьдралын тэр зүйлсүүдийг шийдчихдэг байна шүү дээ тийм. Би наад дээр ч одоо дүүлний жишээ татаад. Би өнгөрсөн 9 сард энэ чинь ажилд орсон аахгүй. Тэгээ ажилд орсон чинь нөгөө нэг шинэ програм хангамжинд дээр сурах хэрэгцээ гарваа. Цоошин ажил шүү дээ. Тэгээ цоошин ажлаас гадна цоошин хэл дээр хийж байгаа ажил тий. Германаар ярина. Германаар бичнэ. Хүмүүстэй харилцсан. Нөгөө програм нээж байгаа герман хэл дээр үүдэг. Тэгэл ууг нь өөртөө гайгүй ихтэй гар өсчихлээ. Яана л гэж. Тэгээ тэн дээр тэр ажилд ороод би алдаанаас ямар амар хайд юм бэ гэдгийг мэдчих авсан. Ингээл яана ингээл компьютер нэг товч дараал нэг юм сонирн болгоод би шууд ингээл таталцаал. Бүр ингээл амар сонирн болол. Тэгэл одоо нөгөө нэг амар хууртан чинь тэгэж мэддэгж байгаа байхгүй. Би ингээл нөгөө нэг хүнд нэг эвгүй хэлэхээр хүний царай шууд тэр дор аягүй сонирн болдог штеп. Тийм штеп. Тэр дор сонирн болол нөгөө биенд чинь нэг аягүй сонирн мэдрэмжүүд үүсэл. Тэгэл хүн ингээл юм хэлэхэд яна би буруу хийсэн юм уу гэ бүр ингэдэг жишээ нь. Нэг чи би өөрөө дараа нь яг сая юу болчихвоо. Тэгэл би тэндээс
би Алтанаас ямар амар айдаг юм бэ гэдгийг бүр ойлгож байгаа байхгүй бүр амар айдаг. Тэгээд тэрийг яг манай алтан энэ Германд чинь алтан байгууллагууд ингэх юм ээ л дээ. Алдаа бол зүгээр шүү дээ. Алдаа хийснээр харин чи шинэ юм сурч байгаа. Алдаа гаргачвал хэлээр бид нар чам засах арга шууд харуулдаг өгч. Алдаа гаргаснараа чи шинэ юм сурч байгаа. Алдаагаа битгий нуугаараа гэх юм засахад хэцүү болчихно. Гаргалаа. Хэллээ би чам нөө энэ ч наад чи ингээл хийж ингээл заагаал өгч. Тэгээ би бүр эхний 2 3 сая ямар амар стресстэй байсан бэ. Өөрөө тэрэндээ бүр гайхаад би ч одоо алдаанаас ингэж амар айд юм багтаа. Бүр тийм стресстэй байсан. Тэгээ одоо болохоор тэг чи айгу дээр суусан бараа болохоор эвгүй л байгаа байхгүй. Гэхдээ тэрийг ингээд анзаараад лсэн болохоор одоо арай гайгүй болсон. За илүү үргэлжлэх үү? Яста гоё жишээ шүү дээ, тий? Яг тийм байгаас. Тэгэхээр тэр сөрөг гормон чинь өөрөө буцаагаад маш хүчтэй хор байхгүй юу? Одоо ойлгосон. Нөгөө Германы нөгөө Дик гэх эрдэмтэн нөгөө хавдрын төмөр хуулийг нээсэн эрдэмтэн байгаа. Тэгээ тэр болохоор ерөөсөө 3 сарын дотор төмсгний хорт хавдар туссан байгаа байхгүй. Яагаад гэсэн чинь хүүн нөгөө хааны гэр бүлийн бас нэг ханхүүд буудуулаад тэгээд юу гэдэг шахаад авахгүй маш удаан зовсоор агаад нас орс бардгийн. За тэгэнгүүт нь яасан бэ гэхээр нөгөө эрдэмтэн маань өөрөө санаа зовсоор агаад юу гэдгийг те мэдээж хааны гэр бүлийн хүүхдүүдэд ингээд хүүхд нь алуулсан гэдэг чинь маш том хэрэг. Тэгээд хааны гэр бүлээс маш их дарамт ирнэ, шахалтууд ирнэ. Тэгээд тэрийг даахгүй ингээд 3 сарын дараа төмсгний хорт хавдар тусаад тэгээд хамгийн гол нь энтэг ажилласан байгаа юм. Тэгээд өөрийнхөө зүүд нойрондоо илүү анхаарад гэсэн чинь хүүн зүүдэнд нь орж ирээд аава та юу гэдгийг те амьдралдаа таны зорж исэн зүйл чинь хавдрын төмөр хуулийг нээх гэсэн шүү дээ. Одоо яг ингээд тань тохиолж байна. Энэ бол маш азтай хэрэг гэд. Тэгээд тэр юу гэдгийг тохиолдсон бүх юмыг талархалтайгаар хүлээж аваад ингэсэндээ хавдрын төмөр хуулийг нээсэн гэдэг байхгүй. За ингээд хавдрын төмөр хуулийг нээсэн чинь яасан бэ гэхээр тухайн хүн хавдар тусгаас өмнө маш хүчтэй сэтгэл зүйн гүн шоконд буюу одоо юу гэдгийг траума авд юм байна. Тэгээ энэ траума нь өөрөө яг тархины гадрууд дээр ихлэ бодол орж ирдэг. За ингээд тархины гадрууд дээр тархи орж ирэнгүүт тодорхой хэмжээний уургийн бодисууд ялгардаг. За энэ уургийн бодисууд нь тархины одоо тухайн хэсгийн эрхтнийг гэмтэх хэмжээний тийм юу гэдгийг гэмтлүүдийг өгдөг байна. Тухайн бодол маань. За хэрвээ тухайн тэр тархины одоо юу гэдгийг энэ хэсэгт байгаа эсүүд нь гэмтсэн тохиолдолд энэ эсүүдтэй харилцдаг одоо эрхтнүүд одоо жишээ нь эмэгтэйчүүд ч байж болно, хүүхэд ч байж болно тийм. Эднэр дээр ингэж хавдар үүсдэг юм байна гэдгийг бүр нотолцсон. Тэгээд Дик эрдэмтэн маань тухайн хүний тархины эрентген зургийг MRI зургийг хараад яг тэр хэсэгт нь байгаа хавдрын эсүүд тийм тархины эсүүдийн гэмтэл чинь энэ эрхтэн дээр хавдар үүсдэг юм байна. Тэгэхээр энэ эрхтэн дээр хавдар үүссэн бол таны сэтгэл зүй юу гэдгийг эр хүнд гомдсон байна. Хин нэгнийг одоо өгсний дараа харуулсан байна. Эсвэл хэтэрхий өндөр санаа зовлттой гэх мэтлэн бүгд яг юм кодуудтай бүр тийм гайхалтай шинжлэх ухааны зүйлсүүд байна. Тэгэхээр хоёлоо дараагийнхаа юугаар энэ талаар ярилцъя гэж шийдсэн те. Тэгэхээр ингээд орчихъя. Тэгэхээр ерөөсөө эдрийг харуулах хэрэггүй хонгороо. Найсан сая ярьсан. Тэгэхээр ерөөсөө хүний энэ сэтгэл зүйд ирж байгаа төрөл бүрийн энэ шокууд ч нөөрөө бидний тархины эсүүд дээр гэмтэл учруулдаг. За энэ гэмтлийг тархины эсүүдийн тэр эрхтнүүд дээр харилцаж байгаа эсүүд дээр ерөөсөө өвчлөл үүсдэг юм байна гэдгийг тодорхойлсон. Тэгээ биеийн код ч гэсэн ер нь яг адилхан. Та одоо юу гэдгийг хэрвээ уйтгарлаа, гуниглаад явуулж чадаагүй хин нэгний уу гашуу эсвэл үзэн ядалт уур хилэн гэдэг чинь тархины тодорхой хэсгүүдийн тэр эсүүдэд өөрчлөлт өгчдөг. Тэгээ энэ тархины хэсэг чинь аль эрхтнийг хариуцж байна. Тэр хэсэг дээр юу гэдгийг одоо юу гэдгийг дотор мухаар гидс өвдөг эсвэл өтгөн гарахгүй байх гэдэг ч юм эсвэл юу гэдгийг илгэн дээр төрөл бүрийн асуудлууд үүсдэг гэх мэтлэн. Эдгээр чи ерөөсөө сэтгэл зүйтэй шууд холбоотой юм. Аль талаас нь судлахад ерөөсөө миний сүүлийн үеийн судалж байгаа судалгаанууд дандаа ерөөсөө сэтгэл зүй чинь эрүүл мэндтэй холбоотой. Сэтгэл зүй чинь өөрөө буцаагаад тий сайхан байх юм бол бүх юм ингээд өөрчлөгдөх боломжтой. Тэр ч байтугай хавдрыг хүртэл сарын дотор идгэж штэ. Ийм архамж чи Монголд хүртэл байна. Энийг ингээд жоохон харуулж зарим хүмүүс маань ярианаас илүү уншиж ойлгох дуртай байхгүй. Би нэг хэд хэдэн секундээр явуулчих. Тэгээд унших хүмүүс нөгөө бичлэгээ
үзэхдээ пауз дарж чаад үзээд уншиж чинь гэж бодлоо. Нэрээ тийм байна тий. За тэгвэл хоёлаа одоо слайд маань ерөнхийдөө дууссан юм тий. Тэгвэл хоёлаа би онцлуулсан түүхээ ярих уу? За тийгээ. Тэр нэр гоё юм болсон шүү. За би хоёлаа чинь дөнгөж урчигдэр уншилсан юм байна тий. За тэгээд тэгсэн. Тий. Би уншилсан чинь чи намайг ингээд нөгөө онлайнаар хийж байгаа учраас ингээд за зогсчих гэдгсэн. Тэг зогссон чинь би хүн зогсохдоо нөгөө нэг яг шаацсан газ шиг хөдөлгөөнгүй зогсдсон болов гэж бодсон чинь хөдөлгөөнгүй зогсож юусоо чаддгүй билээ шүү дээ. Тэрийг яг айгу анзаарсан. Ингээл нэг урагшаа хөдлөхийн, тэгснээ нэг хажуу тишээ хөдлөхийн, тэгснээ нэг бүх соцоомоор санагдаад жах шиг айгу санаг. Тэгэж ингээд ийш тишээ хөдөлж байдгийм билээ. Тэр одоо тэг яагаад тэгээ хөдлөөд идэх? Тэгэхээр чинь ерөөсө бид нар чинь энергийн хэлбэлцэл. Тэгэхээр чи нэг байранда удаан хичнээн ингэж байгаа ч гэсэн тийх ямар ч боломжгүй энергийн хувьд чи байнгын хөдөлгөөнд орчиод гэсэн үг байхгүй юу? Тэгээ бид нар хичнээн хичээсэн ч гэсэн зүрхний цохилтоо бид нар удаашруулж чадахгүй тий. Нөгөө зохицуулж чадахгүй юм чинь байгаа шүү дээ. Бид нар чинь бүгдээрээ цаана хэлбэлцлээрээ зохицуулж идэг байх нь шүү дээ тий. Бид нар насыг амьдралдаа тохиолж байгаа энэ насны энэ хэмнэлийг ч гэсэн бид нар өөрчлөх боломжгүй. Бүх юм өөрийн гэсэн тавтамжтай, долгионтой хөдөлгөөнд байнга оршиж идэг гэсэн. Тий. За тэгээд тэндээс чи одоо чиний надад хэлсэн мэдээллүүдээс за яг би ч өөрийгөө бас ингээл ажиглал сүүлийн 2-3 жил өөрийгөө аягүй сайн ажигладаг, өөртөө аягүй сайн ярьдаг. Миний асуудал хаанаас үүсээд байна, хаана байгаад байна гэдгийг би өөрөө баг нэлээх мэдчихдэг байхгүй. Тэн дээр би тэгээд байгаа гэдэг. Тэгээд тэр асуудлууд дээр ажиллаад явж байгаа юмнуудыг чи бүр яг надаа чи тэгсэн гэл амт тооцсон шүү дээ. Тэгээ бүр миний бүр амьдралдаа 1-2 хүнд хэлээд цаашаа хэлээгүй нууц мууц юмнууд юм хөтөл гаргаж ирээд би бүр за тэгж хэлж ирсэн. Эрүүл мэндийн асуудлуудыг бол яг тийм асуудлууд надад ингэ байдаг. Чи тэ уушгаа үзүүл гэсэн чи би нэр наадмар ковид тусаад өнгөрөхгүй юу? Тэгээ одоо яг ковидоос тэгээ идгэл явж байгаа байхгүй юу? Тийм учраас тэр уушиг гэж гарсан байх гэж би бодсон. Дараа нь авиас чадвар хэлээд өгчдөг юм байлээ. Тэгэхээр за би одоо нэг ерөнхийдөө энэ наснда энэ амьдралдаа би нэг ийм юм хийх юм байна та гэдгийг ойлгоод олоод яг тэр зүг рүү явж байгаа хүн байгаа. Тэгсэн тэрийг маань яг энэ яг зөв шүү гэж баталгаажуулаад хэлж өгсөн. Тэн дээр гэхдээ нэмэлт мэдээллүүд бол мэдээж орж ирсэн. За окей би ерөөдөө ингэж байгаа юм байна. Нэмэлт мэдээллүүд орж ирсэн. Гэхдээ маш олон юмнаас би өөрийгөө яг зөв юм хийж гэнэ гэдгийг яг мэддэг байхгүй. Тэгээд тэрийг энийг би нэр хүмүүст хуваалцчихэ. Чи өөрийгөө яаж зөв юм хийж гэнэ гэдгийг мэддэг гэхээр хэсэг хугацаанд байжгаад бис яг зөв юм хийж байгаа юм байна гэдэг мэдрэмж орж ирдэг. Тийм мэдрэмж орж ирж байгаа чиний хийж байгаа юм бол яг чиний хийх ёстой юу? Миний хувьд бол тэр нь байж байгаа нэг 2-3 сарын хугацаатай ч юм уу. Ингээд яг гинт байжгаад би яг зөв юм хийж байгаа юм байна гэдэг мэдрэмж орж ирдэг учраас би яг нэг юм барьж авч идэг. Түүнээс биш одоо чимгээ битэрч хоёлаа плейц хүмүүс маш олон юм сонирхдаг, маш олон юм өсчдөг, гүйдэг хүмүүс байгаа. Тэгээд сүүлийн энэ юм дээр бүр яг тогтчол энэ рүүгөө хийгээл тэгээд өглөөс л тэрийг хиймэр санагддаг. Зарим өдөр мэдээж хүн юм чи амраа штэ хэдэн хоног амраа гэл амралт өөртөө аавна. Тэгсэн ч гэсэн тэрийг эргэж хайдаггүй. Ингээл тэргээл эргэж хиймэр санагдал. Тэрэн дээрээ ингээл санаа оноо гарвал ингэж яваад идэг. Тэрийг бол би яг миний хийх ёстой юм гэж хүлээж авдаг. Тэгээд тэр удмын мэдээлэл гэдэг тэр бас гарч ирж ирсэн. Тэр бас аюул сонир санагдсан. Тэр гэхдээ угаасаа бас яг миний ингээ бодоод өөрөөсөө асуулт асуугаад хариултыг хайгаад явж ирсэн юм байсан. Тэрний хариулт гараад ирэхэд нь би бас аюул баярлсан. За тэгээд чимгт уулзах ёстой хүн учраас уулзсан юм байна. Гэдгээ хариултуудаа харуул. Окей. За тийм байсан юм байна гэд тэгсэн. За одоо тэгээ хоёлаа засах аргууд гоё ярьж болно шүү дээ. Хамгийн энгийн одоо сөрөг гэрчим
сөрөг мэдээллийг өөрөөсөө хөөх арга бол түрүүний чигээр яасан тий соронзоор өөрийгөө ингэж илэх гэдэг арга байсан. Тэгэхээр энийг түрүү хэлсэн чи ямар энгийн гоё арга зааж өгөө баярлалаа гэдэг юмыг бичсэн байсан. За ингээд тэгээ бас удмын мэдээллүүдээс гарч ирж ирсэн. Ирээдүг гарч ирж ирсэн. Тэгэд өнгөрсөн амьдралдаа ямар хүн байсан бэ гэдэг гарч ирж ирсэн. Айгу сонирхолтой байсан. Тэгээд одоо тэгээ ээжтэй одоо хүсэж ирсэн хүүхдээс нь үгүй байсан уу гэдгийг хэлсэн айгу гоё байсан. Би ч нөгөө өөрөө ээж маань айгүй их өнгөрсөн. Одоо түрүү ярьжсэн те 7 хүртэл хий хараад тэгээд тэгдэг байсан бол би ч одоо 4 хүртэл өнгөрсөн учраас одоо түрүү нөгөө нөхрөөсөө ээжээ хайрыг, аавын хайрыг зэрэг хүсдэг гар байсан. Гэхдээ тийм бол байдаг юм байл лээ. Тэгэхээр өөрийгөө хайраад тэр хайрыг бий болгох ёстой мэн гэдгийг бол ойлгох гээд явж байгаа хүн байгаа. За миний хувьд бол маш ингэ товчхон өөрийнхөө сэтгэлийг хийхэд бол ийм байлаа. Тэгээд арга нь болохоор айгүй амархан байсан. Тэг бараг заримдаа үзмөгчд үзүүлээд байгаа ч юм шиг. Гэхдээ чимгээ мань олоо те үзмөгч одоо мэрэгч төлөгч биш. Зүгээр шинжлэх ухааны юм үндэслэлтэй аргаар энийг онцлдог юм байлээ. Тийм арга байдаг юм байна. Хүрхнүүдтэй маш юм сонирхолтой юм арга байдаг юм байна. Тийм шүү дээ яг үнэ тий. За тэгэхээр хамгийн юу гэх юм бидний хэрэгжилж болох хамгийн ойрхон арга бол нөгөө пендулум гэд байдیں۔ Да эсвэл та нөгөө ийм дүүжин гэдэг. Яг үнэ монголоор дүүжин. Хэрвээ тийм зүйл байхгүй бол зүгээр ийм гинжч байсан болно. Гинжээр ингээд барьж агаад тий асуултаа асуу ингээд миний одоо 70 хумсаар надтай харилцахад бэлэн байна уу гэд хэрвээ тэгвэл яг тийм гэж байгаа юм шиг юу гэдгийг энэ нөгөө дүүжин чи ингээд хөдөлж ивэл тийм байна. Энэ миний 70 хумсаар надтай харилцаж байгаа юм байна гэж ойлгож болно. Хэрвээ нөгөө хасах ингээд заагаад ингэх юм бол үгүй гэж ойлгож болно юм тий. Ингээд нэгсэндээ би өөрийнхөө 70 хумсартай зүгээр дүүжин тий зүгээр хамгийн наазахын зүгээр юу гинжээ барьж агаад ингээд үтсчиж болно. Тэгээ ингээд дуртай асуултаа асууж болно. Дүүжин байхгүй ч гэсэн өөрийнхөө зүг гинжээр ингэж болох юм тий. Тийм, ерөөсөө хүн болгон гинж зүүдэг шүү дээ. Гинжээ барьж байгаа л асуултаа асуучна. Миний 70 хумсар надтай харилцахад бэлэн байна уу гэвэл тийм гэх юм бол цаашаа гарахад асуултууд асуугаад явчихна гэсэн үг. Одоо юу гэдгийг миний одоо ингээд өвдөж байгаа байдал маань юу гэдгийг те ямар нэгэн зан арын шинтэй минь холбоотой юу гэдэг ч юм уу те. Ерөөсөө хамгийн түрүүнд тэрийг асууж хэрэгтэй. Хэрвээ тийм гэх юм бол би энэ зан арын шиг тодорхойлох шаардлагатай юу асуучна. Тэгэх юм бол тийм гэх юм бол цаашаа харахад за тэгвэл энэ миний одоо юу гэдгийг өөртөө байгаа зан арын шингээ хүн мэдж байгаа шүү дээ. Миний зөрүүд зантай холбоотой эсвэл юу гэдгийг тийм одоо юу гэдгийг хин нэгнийг сонсохгүй байгаа эсвэл эргэлзээд байгаа эсвэл юу гэдгийг хин нэгэнд гомдоод уурлаад байгаа энэ зан арын шинтэй мань холбоотой юу асуучна. Тийм гэх юм бол за тэгвэл энэ зан арын шинг би засах шаардлагатай юу гэхээр тийм гэжвэл нөгөө соронзоор илчнэ ингээд. За тэгвэл одоо би ингээд өөрийгөө яг энэ зан арын шин гээд энергийн төвшөнд засч байна. Энэ энергийн төвшөнд энийг би ингээд арилгаад явууллаа гэдэг ингээд өөрөө ингээд 3-5 удаа ч юм ингээд илчнэ. За ингээд илснийхаа дараа ахиа асуу. Миний энэ зан арын шин одоо юу гэдэг энергийн төвшөнд надаас холдсон уу, явсан уу гэхээр тийм гэл хэрэгжүүлдэг болоо. Ерөөсөө хүн чинь өөрийгөө ийм амархан засч болно шүү дээ. За тэгвэл энэ дээр би нэг юм хэлчихье. Пендулум мэдээ ашиглаж бол 15-ны сартаа шүн болдгоо тий. Бүтэн сартаа шүн болдгоо. Дүүж ашиглаж болдгоо гэж яриад идэг шүү дээ. Би нэг дүүжингийн сургалтанд суусан чинь надад бүр яг тэгж хэлсэн шүү. Тийм үү. Тэгтээ би дүүжингийн сургалтад дуусгаад. За яхаа тэгвэл тэр багш хэлснээр 15-ны шүн болдгоо. Тэ. Тэгэл ашиглаж байна. Тийм шүү дээ. Тэгээд нэгсэндээ чи яг үнэхээр энэ аргад итгээд ингээд хэрэгжилж чадах юм бол бас нэг жишээ. Саяхан нөгөө манай охины нэг гидсэн өвдөд хөдөө явж байхад тэгээд энэ аргыг ашигласан. Юу гэдэг нөгөө хоримтлагдсан сэтгэл хөдлөлтөй холбоотой, ууртай холбоотой гэсэн чи тийм гээд тэгээд нөгөө энергийн төвшин ингээд би зүгээр л гараараа илчиж байгаа байхгүй. Ээж хүн чинь тийм хүчтэй. Бид нар чинь ялгаагүй соронзоо энерги те. Ингээ гараараа илээд за одоо яаж өвдөж гэнэ гэсэн чинь үгүй юу лээ би өвдсөн мөлий юу болсон мөлий гэдэг баг өвчнөө мартчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр нэг гэдгийг энэ маш хүчтэй тийм хөөрхөн тий.
Тийштэй. Тийм хордог хүлээж авдаг. Гинтийн ийм өвдөлтүүд дээр хүртэл энийг ашиглаж болдог. За мөн нөгөө гимтлийн бид нар явж байгаад гимтлийн энергиуд авдаг шүү дээ. Янз бүрийн машинд мөргүүлэх, одоо юу гэдгийг юмнаас унах, эсвэл хөл гараа цохих гэх юмчлан. За тэгэнгүүт энэ юу гэдгийг хідэн насандаа гэдэг бүр мэдээллүүд бас гарч ирдэг. Одоо юу гэдгийг бидний олон жил ингээд нуруу өвдсөн хүн дээр юм уу кинетик энерги буюу нөгөө хөдөлгөөн цохилтоос үүдэлтэй энергиуд бидний бие махбод дээр бас ингээд суучдаг байхгүй. Энэ нугсан дээр чи ингээд суучна. Тэнгүүд тэр чинь явандаа нөгөө сүрэг энергийн бидний бие махбод дээр суудсан гадны энергийн бөөгнөрл. Эн чинь бас маш хүчтэй нөлөөлөд өвчин болоод иддэг байхгүй. Энийг хүртэл бид нэр онцлоод тэр кинетик энергийг өөрөөсөө зайлуулад гарах боломжтой. Хэрвээ тэгээд гаргачих юм бол нөгөө өвдөжсэн өвчнгүүд алга болчдөг. Тэ? Тэгээ сүүлийн үед нөгөө Монголд бас нөгөө юунууд маш их За миний юу зүгээр байна уу? Зүгээр. За тэгээ сүүлийн үед Монголд болохоор нөгөө яг тэр квантын энергийг ашигласан төхөөрөмжүүд маш их орж ирсэн байна. Тэр төхөөрөмжүүдээр яг ингээд иллэг массаж хийлгээд маш хурдан эмчилгээ хийгддэг энэ төр гэдэг. Тийм аргууд зөндөө шүү дээ, тий. Тэгвэл хоёлаа бэлгээ задлах уу? За тэгээ бэлгээ задлаа. Чи мэдж байгаа штэ гоё бэлгээ шууд хэлээ явчих уу? За одоо чимгээ маань өмнө дандаа төлбөртөө явуулдаг байсан хичээлүүдээ яг одоо энэ постны доор тим гэж бичсэн хүмүүстэй 5 хоног өнгөө сургалт хий гэж ярьсан байгаа. За тэгээд тэр сургалтанд юу хийх, юу заах юм, юуны тухай яриа болох юм гэдгийг тайлбарлаад өгч үү тий. Тэгээ. За хамгийн түрүүнд танилцуулах хичээл орно. Ягаад тэгэхээр энэ Нильсон гэдэг эрдэмтний энэ бүтээл чинь өөрөө ямар шинжлэх ухааны үндэслэлтэй юм гэд угаасаа танилцуулах хичээл орно. За дараагийн 5 өдөр болохоор энэ танилцуулах хичээлээс биеийн кодыг хамгийн хялбар аргаар мэдээд өөр дээрээ хэрэгжүүлээд биеийн кодын нөгөө ийм юу гэдгийг ийм таблет гэх юм уу тийм ийм хүснэгтүүдийг бас оруулчихна. Тэгэх юм бол тэр хүснэгтийг хараад бид нар өөр дээрээ тэр аргыг хэрэгжүүлээд хийгээд тий ингээд ойр дотныхоо хүмүүс төр хүртэл хэрэгжилж болох хамгийн наазахын аргыг зааж өгнө. Энэ 3 арга байдаг бие махбод дээр их. За 3 дахь өдөр нь болохоор одоо юу яа. Яг энэ аргаар тий үр дүн гарсан хүмүүсийг бас оролцуулаад нөгөө ярьцлага хий гэж бодож байна. За дараагийн өдөр нь болохоор бясалгал буюу тэр далд ухамсарт суудсан байгаа. Тэр нөгөө сөрөг мэдээллийг яаж ажиглаад бие махбод дээрээ тий өөрчилж болдгийм бэ гэдэг аргуудыг зааж өгнө. Тэгээ сүүлийн 2 өдөр нь дам бясалгалын аргаар бид нэгсэндээ өөртөө байгаа тэр нөгөө memory гэж яриад байгаа тий ой дурсамж hard disk компьютерт суудсан тэр hard disk-ний мэдээллийг яаж delete хийх юм яаж өөрчлөх юм бэ гэдэг аргыг зааж өгнө гэсэн үг. Тэр memory гэдэг нь биеийн memory дээр суудсан сөрөг мэдээллийг ярьж байгаа юм тий. Тийм. Зүг одоо нөгөө бид нар ингээд нөгөө багтаа авсан сэтгэлийн шархнаасаа хамгийн өвдөлттэй хэсгийг мартыг тархин дотор мартцсан байдаг ч гэсэн би эзэж мартдаггүй. Бидэн дээр бол ингээд одоо яг програм хэлбэрээр байгаад тэгээд нөгөө манусыг өдөр болгоны амьдралыг чинь юу яагаад байгаа. Яг тэр програмчлаад удирдаад байгаа хэсэг чинь өөрөө тэр ихгүй. Бидний тарих яагаад тэрийг мартуулцдаг вэ гэхээр тэрийг санахаар бидний одоо сэтгэл өвдөлтөд тарих зовоод байгаа учраас тарих тэрийг шууд мартуулцдаг байхгүй. Гэтэл би эзэж тэрийг мартдаггүй учраас биен дээр одоо нөгөө код хэлбэрээр оршоод бидний амьдралыг өдөр тутамдаа удирдах байгаа тэрийг яаж гаргаж арах вэ гэдэг аргуудыг зааж өгч байгаа юм байна. За тэр аргуудыг сурчих юм бол ер нь өөрийгөө оншилж эмчлээд хүүхдүүд ялангуяа бид нар ийж хүмүүс байгаа дандаа. Тэгэхээр биднээс болохоор яг түрүүн чимгээгийн ярьсан гэр бүлийн уур амьсгал шалтгаална, үр хүүхдүүдийн маань сайн сайхан шалтгаална. Бид нар хүүхдээ одоо нөгөө нэг энэ нөгөө юм мэддэг хүмүүс аюух ярьд юм аа. Ээжүүд хүүхдүүдээ аюу хараадаг, хин хараал гэж байдаг гэж ярьдаг. Тэгэхээр бид нар хүүхдүүдээ янз бүрээр одоо түрүүний долгинуур гэдэг үгэн дээр жишээ авчихлаа. Хин нэгэн өөрийнх нь баг багт нь
тэр хүний хүүхдийн хүүхд багт нь тэр хүний хувьд чухал хүн очиж далгамж далгамнаар ингээл нэг хэлцэл ахгүй. Зүгээр ингээд амьдралтай холбоод бодохоор тэгвэл тэр үгийг сонсоход тэр хүүхэд амар муухай мэдрэмж төрсөн ахгүй. Тэгээ амар муухай мэдрэмж төрөөд уйлж үндсэн бол уйлж үндсэн. Тэгээд тэрийгээ тархин мартсан. Тэрийг бодохоор хэцүү байсан учраас мартсан. Гэхдээ тэр үгийг эргэж сонсоход тэр муухай анхны авч ирсэн мэдрэмж дахиж тэр хүүхдэд мэдрэгддэг. Тийм учраас би тэрийг хадгалсан. Би хадгалсан учраас дахиж тэр үгийг сонсохоор тэр хүүхдийн биений тийм реакц үүсдэг. Том болцсон. Тэгвэл тэрийг алгачих юм бол зүйл аз жаргал одоо тийм эрүүл мэнд гэдэг чинь өөрөө хүрэх тийм гоё юм танартай. Чимгээ маань зааж өгч байгаа. Өмнө нь бол өөрөө хүмүүстэй хийдэг байсан. Одоо бол чимгээгийн гол зорилго нь юу вэ гэхээр чимгээд байгаа энэ мэдлэг, энэ арга техник гэхдээ маш олон хүмүүс мэдээд өөрөө өөрчлөөсөө засаасаа ээжүүд илүү тий мундаг болоосоо гэр бүлүүдийн аз жаргалтай олсоо бидний дараагийн үеуд юм сөрөг програмгүй байгаасаа илүү аз жаргалтай байгаасаа гэсэн үүднээс энийг тарааж байгаа шүү. Тэгэхээр чимгээгийн маань сэтгэлийг та ойлгоорой. За тэгээд яг энийг мэдмээр байгаа сурмаар байгаа хүмүүс нь тийм гэх комментор бичээрэй. Би эргүүлээд та бүхэндээ яаж оролцох зааврыг явуулна. За тэгээд коммент бичсэн хүмүүст энийг хүргэнэ. Тэгээд үнцээ цаазаар мэдээллийг хуваалцаж байгаа чимгээтэй бас баярлалаа. Нэмж хэлэх юу байгаа лээ? За сарнаагаараа магтуулах бас сайхан байлаа. За нэмж хэлэх юм юу байна гэхээр ерөөсөө нэгдгийн энэ мэдээллүүдийг ингээд мэдээд сонсоод юу ойлгоод ухаарад ирэхээр би хэн бэ гэдгийг маш сайн ойлгосон гэх юм уу те. Сүүлүүд маш хүчтэй юм сэрэлтүүд явж байгаа. Тэг би хэн бэ гэсэн чинь би бол ангаагч юм байна. Би бүр эдгээгч юм байна. Энэ хорвоо дэлхий дээр юу гэдгийг Монголын тэг өнцөг булан бүр дээр эмэгтэй хүмүүст би туслах гэж ирсэн юм байна гэдэг ойлгоцсон. Тэгэхээр яг энэ ажлаа одоо би хийгээ явж байгаа гэсэн үг тийм болохоор энэ мэдээллийг би хүн болгонд хүрээсээ одоо монголчин өөрөө 3 сая 500 мянган хүнтэй за тэрний тал нь эмэгтэй байлаа гэхэд сая 750 мянган хүнд би энэ мэдээллийг өгчмөр шүү дээ тийм бүх эмэгтэй хүн сонсгоод эмэгтэй хүн болгоо өөрчилчих юм бол Монголыг өөрчлөхөд маш амархан тийм зүйлийн төлөө зорж байгаа учраас намайг ингэж бас өөрийгөө рекламдах гайхалтай сайхан мөчийг надад өгсөнд баярлалаа найзаа. За. Яа за өнөөдөртөө чимгээд ийм гайхалтай сайхан мэдээлэл хуваалцсанд баярлалаа. Ийм ажил хийдэг чинь чамд баярлалаа. Маш олон хүмүүс чамд угаасаа баярлалаа гэж хэлдэг байх. Тэгэд энэ ажилд нь амжилт хүсье. Тэгээд бүгдээрээ гой сургалтандаа тиймгээд коммент бичээд ороод ирээрээ тэгээд эргээд бүгдээрээ уулзъя тий. За тийм. За тэгээд